Чиний харт бусаас илүү дүр бүлэм чиний нөхөн чи хараа зал нуур жуулаа магад түрх юм бол чи унана харин өгсөн хамгийн ойрама одоо хажууч юм байна гэдэг сайхан байна өөрхийн чирэг би зөвхөн хоёлаа байна өнгөрсөн биш өрөөдөр хамт нисэ орой өглөөгөн болоо таа зүйлээ яг л би ч юм таартай өөр юу чирэг өглөөсөн шихэн цас өөрхийн чирэг хараа тайма чиний үзсэн гоо хамт зүйлээ хамгийн сайхан яа газар дурлалтай шата шата танахгүй Үзсэн гоо чүнтэн бараггүй хараад баймар хамтаа цаг хугацаагаар айцай Yeah, yeah Хараад баймар Хайлаад баймар Гүргүн чамай би хамар Хас тусас илүү дүр бүлэм Чиний нөхөн чи хараа залас нуур жуулаа Магад бүрхийн бадал чи унана Харин өгсөн хамгийн ойрама Одоо хажууч юм байна гэдэг сайхан байна Бүрхийн чирэг хүчгүй хоёлаа байна Өнгөрсөн биш ирээдүрүү хамт нисэ Орой үлгий өгөн болоо цай зүйлээ Чиний харт бусдаас илүү дүр бүлэм Чиний нөхөн чи хараа залас нуур жуулаа Магадгүй чи хэлэх юм бол унана Харин өнгөсчөн хамгийн ойрама Шинэ жилийн өрөг хоног долох хүлээ 12 цагийн хуруудаар хүлээ Хайртай хүмүүс үгээ яри яри Аливаа залгаараа бүгдээрээ яри яри Гадаасаас орж байна чиний нэрийг бичи Шинэ ном болж байна гацар модоо засъя Чирээд үрэн амтад хоол чихэр бичээ торт Дуусан хүчин нэгээр нонооно өгдөй Өглөө өгөө чамаг билег болгон захи Гацар модоо засаг гадаа цаас орсон Дуулалтаа шатсан алдаж унаж олсон Энэ жил чамаг баяртайгаар үлдээ Харт бултаас илүү дур бултаам Чиний нөхөн чи хараа залас нуур жуулаа Магадгүй чи хэлэх юм бол унана Харин өгсөн хамгийн ойрама Шинэ жилийн өрөг хоног толог хүлээ 12 цагийн хуруудаар хүлээ Хайртай хүмүүс үгээ яри яри Аливаа залгаараа бүгдээрээ яри яри За hello. Welcome back. Би нэрээ өнө хөдөлмөрч хар тууч юм а те. Би бүр юугаа юу яачлаа гэж боддоо. Компьютерээ форматлчлаа гэж боддоо. Амар устэй. Би бүр яагаад ийм лаг юм бэ? За чи зарим нэг юмнуудаа бол одоо таарал замжааг байна заа юу. Хамтдаа бөөнөрөө байж байгаа тааруулчи. Мик Жекни дуу муу бол алж байгаа ч үстэй. Зүгээр гоо үстэй. Наа зөө энэ дээр чинь статистикүүдээ яаж гаргаж ирдэг вүлээ? Энийг ингээд энийг гаргаад ирнэ. Окей. За битрейтээ гаргаад ирсэн. За сипуны үзүүлэлт гаргаж ирэх үү яах вэ? За сипуны үзүүлэлтийг гаргаж гаргач. За сипуны үзүүлэлт гаргасан. Окей. Одоо бол стримний гацалт та төвэмэй байгаа штэ. Амар байгаа штэ. Компьютерээ форматлчлаа би бүр. Би бүр компьютерээ форматлаад байгаа. Дуу намтайгаа зөрсөн хിവэрэ байна. Гэтэ энэ бол угаасаа засахгүй юм байна заа юу. Энийг одоо зөвхөн ингээд бүгдээрээ энтэйгээ юугаа эвлэр заа юу. Эвлэрэд хитүүлээ зүгээр хойшаа. Окей. Одоо бид нар угаасаа гоншаа. Бид нар угаасаа гоншаа тий. Нөгөө PUBG Mobile дээр Mongolian PG гэд байгаадаг та юу гэдэг би биш биш. Ам дүрс дүрсэн хിവэрэ байна. Энэ бүхэл бүтэн хараад ирсэн форматлчаад байхад энэ ам дүрсний зөрөх асуудал зүгээр болохгүй байна. Тэгэхээр бол одоо энийг зүгээр үтгэндээ төгтөхөө. За лайв скин өгөөд тэгээрэ. Яа би бас мөнгө ороод ирлээ баярлаа гэж биш та минь. Ажилтаа муу туучи юм. Бонжукад билег авч өгөөрэ бөөдихөн. Йой.
За хідүүлээ юм ч гэсэн MNT alert гээд alert-тэй хідүүлээ ямар ч гэсэн суулгах чи. Alert гэсэн чинь юу вэ? Энэ үстэй. Мөн үү? Мөн тий татчих авах. Яа. Татаад авчи. За хідүүлээ хамтдаа юма ярилцсангаа юма суулганаа заа юу. Одоо бас би чи ганцаараа бас компьютера форматлачаал ингээ байж яддаг юм гэж байхгүй за. Хэдүүлээ бас Тэр юу бондгийн юу нь болсонгүй гэж. За алерттэй суулгах чинь. Ам зүрлт бол гал гал гинэ. Яхаар гал. Ахара бид нар гал үйдвэлээ. Аа, миний дугаарыг бол та нар угаас мэдж байгаа л үү. За, код ирсэн. За алертны тохиргоонууд бол байж байгаа. Тэгсэн чинь юу вэ? Харагдах байдал мэд дагранц байгаа. За юу уншиж байгаа те? Суба. Воо. Дансны албалт амжилттай. За алерта ямар ч хийсэн болгочлоо. Seven TV байха болчихжээ. Эвэн ТВ. Seven TV яхара байх л тий. Вау! Хай бигүнэ. На 7 TV орчлоо. Одоо чи юу лээ? Одоо 7 TV болж ийн үзтээ. Одоо 7 TV үзтээ. Одоо 7 TV болох хэрэгтэй та. WhatsApp гүн ээ WhatsApp. Аа болохгүй энэ болохгүй энэ болохгүй энэ болохгүй энэ одоо чи яах вүлээ? Яах вүлээ? Яах вүлээ? Яа яах вүлээ? Юу вэ? Ингээд нэвтэрч ороод болчдгоо биш илүү? Нэвтэрч ороод болчдгоо өглөө? Намаг алгасаал уншичтэй байна гинэ. За уучлаарай бацраа. Халоо. Чин жилэ хийя гинэ. За чин жилэ хийцгээ хийцгээ хийдлээ. Чин жилэ за ямар ч гэсэн өвдөс спецэр 2 бол 90 гэдгээрээ 90 гисэн. Тэгээд шин жил бол хідүүлээ ерөнхийдөө 9 цаг гээд эхлэе гэж бодож байна. Бойс 9 цаг гээд хідүүлээ чин жилэ эхэлцгээе. Хүмүүсийн ажил төрөл яг тэр үеэр таарах бах гэж бодож байна. За одоо намайг чин одоо чин би чи яагаад юу болохгүй байлээ? Seven TV-г яаж оруулах вэ?
За энэ нэг бала notification-ыг унтраая. Go to notification settings. Notification-ыг Facebook-ийн бишээ, ингэж бишээ. Нэр 70 болохгүй нэ. Хитүүлээ 70-ийг яаж болох вэ? Унтраад асаачих юм шүү. Мөн үү? Тэнгүүтэй энийг refresh дараад худалч байна хаа. Хамаа форматлцсан. Google дээр 70 гэж чичээд болоо. Гэхдээ маань ч уул нь extension-ыг нь суулгацсан л байна л да бороо. Extension-ыг нь бол суулгацсан л байна л да. Тэр энэ мөн бэлтээ. Алуу ирмүү хийгээд буцаага шигчэлт. Ирмүү хийнгүүтээ 70-гээд тэнгүүтээ яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Эмоц. Үе энэ ямар амар шир юм бэ? Notification унтраагүй юм уу? Тачмээ энергөө бол очтой. Хөлөг. 7 TV station гэд энийг ингээд та Chrome Art station сугарай. Active. Алло. За. За орж илөө. За орж исэн байна. Одоо яах вэ гэхээр одоо хэдүүлээ стрим дугаараад Ата. Ата явуул. Ата ийдсэн шүү. Ата болсон шүү. Ата сэнт дээр юм штэ. Бойс. Үе энэ нот биш унтраа чи ямар шир юм бэ гүү. Яа яадаг юм бэ? Зөв чи. А ингээд оф хаал, хаал оф гэдэг очно шүү дээ. Энд чи шүү дээ, boys. Ийм л easy feasy байсан байж дээ. За 70 болсон байна. За 70 болсон байж шүү. За юуга үзье? Системэ. Системэ үзээд авчихна. Одоо бол 70 болцсон учраас бончук гэмгий. Мэргэжлийн бус гэдэг юм уу та? Би өөрөө явуулж болохгүй. Fuck. За, болоодглаа. Би ямар мэрэгчлийн бус юм бэ? Өөрөө мэрэгчлийн булсаа явуулж чаддгүй шээсэн. Аа, одоо болоо шээс. Одоо болоо шээс. За, болцсон байна. За, систем мэн болсон байна. За, хэдүүлээ нэг тоглоо модалж авахгүй байжсэн да, тий. Тоглоо модалж авахгүй байжсэн. Ямар ч хэлсэн бол стримний гацалт бол зүгээр өстой. Яан дээр болсон байна, тийм үү?
Шиш байхгүй мөгнээ. Шиш байгаа штэ. Шиш байсан штэ. Шиш бол байсан шүү. Шиш. Шишгээ томор өчх юм биш тэ. Шишгээ томор өчх юм байна. Шиш. Тэр болж штэ. Шиш байж штэ. Ирхим бала унана. Манкси ангуч. Cost Warrior Contract 2 гэдэг тоглоом 100хан тийлийн үнэтэй олсон байна. Энэ бас гоё харагдчихийна. Ground Branch. Чита. Чита юу? Шууд читаадах уу хэдүүлээ одоо. Юу гэж бодчих вэ? Шууд читаадсан дээр гэж. Дээдэд Ирээдэд бүр 100хан тийэл болсон ба 98хан тийэл болсон. Зомбайд project, зомбайд. Зомбай чи олуулаа тоглохгүй бол тэгээ худ юм бэлээ. Яг тэгээ олуулаа гоё шатчаар юм байна гэж баах уу. Хант дивис мөн. Дивис мөн. Битрүүдийн сар гэж байгаа юм уу? Юу гэж байгаа? Elden Ring. Elden Ring гэхдээ ямар амар баг хямдарсан юм бэ tie 30% ч шиг. Олигтойхон хямдарч болоогүй юм уу? Тэгээд тоглоом тоглоход эхлэхэд жоохон орой явдаг шүү. Тийм үү. Тэгээд тийг угаасаа лакритаар явахгүй бол би бол хаант бол амар тоглоом шүү дээ. Тийм үү. Хаант бол гоё мод авах уу гинэ. Энэ нь бол би модоо юугаар баян модоор баян хөө. Аач хэлнэ. За юу ч гэсэн файрмихаа тохиргоо хийчихье. Файрмир би бараг л тохиролцсон баг гэж бодож байна. Мэдгүй олон жилийн дунджаар болоод хямдрал нэг юу нэг сарын 3 мөрөнг хүртэл үргэлжилдэг санагдаад байна. Монгол хот 56 зэрэглэлийн 3 эйг нь зэрэглэлийн тоглоом хямдрал бага байт юм аа. Фарм ресурс хиймээр ээ. За. Аваас л 80 юм татах юм байна да. Бумаа минь хичлээ. Эсвэл татдаг юм байна. Миний нэт ч бас бас л байна. Ог нэг сарын 4-нд миний төрсөлдөр болох болохоор нэг тоглоом автмаар байх юм. Би евро систем рүү залгаад нэг сарын 4 хүртэл байж байгаа хэлчихье за. Мод болын плейс мод 150 сая төгрөгийн үнэтэй байдаг шүү худалч байна. Худалдаа тавьж болдё тий. Аста ди бүр тийм шатс тий. Мэдээгүй улаан цагаандаа гарна гэж байна. Одоо ингээд манад дандаа худалдаа тавцсан модераторуд байгаа гэж яах вэ? За сайн уу ах гэ. Сайн уу өмжи. Ока сайн уу? Адамд юу энэ? Юу хийх гэж байна да? Сайн сайхан юу энэ да бро? Самбуу сайхна. Тайранда бро компьютер форматчаал тэгэл одоо юу ч гэсэн icon key юу ч гэсэн оруулаад үзье гэж бодож байна. Тэгэл байж байна. Би өдрөөр зарна шүү гэсэн. Бүр харин бүр одоо цайсөөс та мөнгө улаа нүд цагаа хорвоо дэлхийн ийм л юм гэсэн.
Тухайн дээр ирээд мод аваараа 10,000 шүү гэнэ. Тэ бөөдийнхэн бол сэлэнгээс сайхан 30 машинд очиад сайхан ийм гоё бандалцсан моднууд бол явуулна тий. Ер нь бол нэг гүүхэн 150,000-аас эхэлж байгаа да мод бол. Бөөдийнхэн хэд бөөдийнхэн үн унгахгүй шүү. Хартын чамаг гэдэг нь зүд байдаг наа. Яа, нэг тэр анзаарын л байгаа. Би бол гүүфэр нэрэд байгаа ш. Та яаж доллараа тийэл болгосыг нэ. Юу? Монголын ямны ямны билээдээ гейминг ямны комьюнити билүү нэг тийм юуруу яагаад холбогдоод болгосон ш. Их хэмжээгээр нь банд заран гинэ. Баа. Агалтсан мод байна. За за ер нь хаасайгээр мод бол ер нь илбэг байгаа юм ба шүү худалч байна ер нь. Яаж л бол яаж авч болох юм бэ? Тэ. Тэр бол ер нь модыг бол энэ зархаа. Аав Сүхбаатар руу явуулчих гэнэ. Ер нь Сүхбаатар руу унаанд тавьж өгнө. Унааныхан мөнгө нь ерөнхийдөө 30 30 болдог байх шүү. Тэ. Тэр анзааны байгаа. Асуудал асуудал. Сүхбаатар руу бол асуудал гэж. Иши маза онана. Байкан круу ямар ч хэсэн орж болоод ах шиг байна. Аа нэр чита метагийнхаа одоо тохиргоо мохиргоо хийн гэд бас л. Хэрхэн болох ах та. Чанцсан ганц цэцэг турж ийнүү төрж ийнүү гэж юм төрж ийнүү. Би одоохондоо арай хүүхдтэй болоогүй байна. Ерөнхийдөө жоохон турхын үед бол жоохон турж байгаа тий. Төрх бол арай болоо. Тэгээ гейминг комьюнити Монгол яха. Тэгээ тэр пейжээр юга тийл болсон. Тийл болгочихор энэ амар байгаа. Тийлийг мана айконктер байдаг гануха гэж цагтаа байдаг шүү дээ. Тэр бас амар хямдхан тийл зардаг. Би бол ганухаар олбогдоод ихэтэ нэг удаагийн авалтаар 600-аас 700 тийл бол авчдээ. Тий. Тийм байна. За өөр чөлөөтэй асуух юм байл асуу асуу. Аас нилээ юм татчих шиг байна. Арахгүй арахгүй. Гоё шийдэртэй хүн байвал гоё шийдэр авахыг хүснэм. Пэста пата хар юм шиг. За ямар ч хэлсэн дагранц мэн бол байгаа юм шиг байна. Их буруу яриад байгаа юм байна шүү дээ. Одоо харчи миний нэр та нарт цэнхэр бол харагдана. Тэглэмээр байна. Одоо Окагийн нэрийг цэнхэр бол харагдуулах бол одоо Окаг хүмүүс худлаа ирсэн болох байх гэдэг. За параг ол цэссэн. Тэглэмээр байна. Оо, содон бас бүчээд. Хатан хүүг сайн хүү байсан учраас өвлийн өвөө чинь жилийн таксиг даа. Хо хо хо. Яа, сатан хүү би такс what the heck? Би одоо яг рестарт орж явахт нь би орж таарчгүй сая. 6 цагийн рестарт орж явахт нь би ороо таарчлаа тий. Айх шүү дээ, фантастик. Васхэм аваад явах. Васхэм гоё. За юу болчих вэ? Чиний таксиг бундан даагаад багш байсан одоо. Бодвол одоо чамайг шинэ жил мэлд оруулах гэж байгаа юм уу? Яах гэж байгаа юм хэмэрхүү. Шинэ жилийнхэн таксиг л даачих шиг боллоо тий. Тэр ийм мундаг тий. Өөм чиг амиг одоо яг л хэлсэндээ л байт гэл. Үгүй ягаад манаас ирэх 30 хүний слот болчих. Я одоо супер чатныхын юу одоо дуугарч идэх шээсэн шээс. Дургу хүргээд байвал ахаа донешн хийлээ шүү. Алуу комон. Давай. Айдом башти давай. Эй. Эй брат. Give me donate please. Минийхийг да бунда.
Нэг таксуудаа өгсөн хүмүүс нь ингэж арах марг байна. За, сервери рестарт хийгдэд хэсэг байж байгаад орох шинжтэй болоо авчлаа. Аа, Discord гэж юм аа бас оруулах юм байна нэрээ. Discord та энэ дээр хад чи. Им баса унана. Би зүгээр стрим эхлэхин зургуу бунд нь над руу юм бичсэн байдаг үсттэй. Стрим эхлэх юм уу? Тийм, чэрэг байж л таа. Муу. Яа. За, тийм бунд нь ч өнөөдөр зүгээр цалин нь буусан л юм байна л да. Намайг зүгээр супер чатар дараад алчил гэж байгаа юм байна. Айлу аал намайг гэсэн. Шинэ жилийн такс 5000 байсан те. Тийм, шинэ жилийн такс 5000 байгаа. Мо бүр ингэн үстэй нүнчгтэй өглөөд аа тий. Одоо ч марг мон өсцөн үү? Хэд болсон бэ? Мон ч марг 3 мөр өгчсөн үү? Ямар ч усны 2 гардтай байсан одоо марг 3 дөгчин үү? Айн орохгүйгээр шийдчихсэн юм шиг байна. Дан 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 дан. Одоо зул маань бас одоо яарын яарсаар л ирж яваа байх та зайлшгүй бас одоо чинь жилдээ арчих гол тий. Хөө юуны хиний мөнхтийн дискордыг мэддэг хүн байна уу? Юу дотроос мөнхтийн дискордыг хэдүүлээ мөнхөдтэй холбоо өрмөрөө. Мөнхтийн дискордыг мэддэг хүн байвал хилээд өгвөл амар баярламаар байна. Мөнхтийн дискордыг мэддэг хүн байна уу? Йоо, миний комментиг унших нь. Йоо, би цинхэр нэртэй болёо гинэ. Чиний цинхэр нэртэй болгоч баг. Мөнгө ороод ирлээ баярлаа гэж биш та минь. Оо, бигүүнэ зүгээр хийж инээ. Йоо. Та нар зүгээр ингээ бигүүнэ хэтэр шиг байл зүгээр л хийж мэгэж. Бигүүнэ бороо утгаа ингээ кириллээр бичих юм бол бүр уншиж муншаад бүр гоё шүү. Чи давар хүү тэгээд шууд цинхэр болчих юм аа. Тэгээд цинхэр болчихтой юм. Ах, дискордор шинжилээ хийх лөө. Тий, дискордор шинжилэх юм. Юу, war хэсний юу юм? Энэ юу? Энэ юу нэ? Агрегатив сарамент. Зайлшгүй, ста энэ ч одоо яаж хийх юм бэ? Дарааллуудаар нь дарах юм уу? За, байж та. Одоо хэд зогсооч хий заяа. За. Энэ 1, энэ 1, энэ 2. 3. 1, 2, 3. 4, 5, 6, 7, 8, 9, 10. За, 1, 2, Йо, энэ одоо вар хийх юм биш үстэй арай. За, 1. За, 1 энд явж байгаа, 2 энд явж байгаа, 3 энд явж байгаа. За, 1, 2. За, 1, 2, 3. 4 ханылаа, 4 ханылаа. 4 ханылаа. What the fuck? 4 ханылаа. За, шаш, шантар бист. Яана. Юу болох юм бэ? Ингээс чи яах юм бэ? Сайн уу насыг юус? Охуурэж тасаас. Сайн уу? Энэ манай нөхөр хаа. Хөгшин. Хөгшин биш үү? Эс эс наса. Цагтай юм уу? Хэлэх болсон. Цаг би бас цагтай байхгүй юу? Аа, тэгтээ наач хөгшин тий. Ой, болоо болоо яасан? Хэлний яасан? Йоо. Намаа хараад галзуурсан юм байна.
Энэ манай нөхөр сайн уу? Сайн уу Наси? Юус? Охур ээжтэй сонсож байгаа. За юу вэ? Энэ манай нөхөр хаа. Хөгшин биш дээ. Эсвэл Наса хөгшин тэрэлчихдэг. Тэ одоо. Алцсан бүргэнт. Гараг. Би юу? Тэр. Би юу? Калибр тэр. Гараа өргөд дагаад яв. За. Насэс явахгүй нөө. Каша гараад на шатара баруу өргөд. Иши на шатара. Ат шармашин даа. А би энэ стримиг нь үзчихсэн юм байна. Одоо шууд буу. Гараа өрг. Боо би зэн тавьчихгүй. Би тавьчихсан бүр ял. Боо жоос. Тэр машины багаж руу орно мэдв. Амар талгарч бодож. Багтах юм уу? Багтнаа, багтна ямар үтцэн. Гараа өрг. Би юу? Тэрэл багтахгүй шүү. Яах нүдээ мөн халдсан бүрэгдэх чаавас хичнээр. Би юу л гэж. Шокон дараад штий. Э. Би бүр дээд үсээр хэлчихлээ. Оо, бүр хүү. Распи, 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 сука, курва, пиздец, сука, сука, пиздец. Пиздец. Э. Би бүр дээд үсээр хэлчихлээ. Оо, бүр хүү. Распи, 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 сука, курва, пиздец, сука, сука, пиздец. Э. Би бүр дээд үсээр хэлчихлээ. Өчтөр охин алсан юм шүү дээ. Энэ өчтөрийнх байх тий. Өчтөрийнх өстэй. Э. Би бүр дээд үсээр хэлчихлээ. Оо, бүр хүү. Распи, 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 сука, курва, пиздец, сука, пиздец. 16 цагийн өмнө гэж штэ өчтөр юм. Бай юм орж ш. Яа, тэт медиагаар юм. Мөнгө ороод ирлээ баярлаа гэж биш та минь. Хотод Укака крашаалдаг бигүнэ. Хүүхүү. Хотод Укака крашаалдаг бигүнэ. Oh my god. Би чамайг нэг л новод буудуулсан гэж орж ирээд байна да. Чич. Буруу хүнэл крашаалсан байна да. Нава Эрнац бууд штэ. Нава Эрнац чи буудвал Нава Эрнацын ард релакс байгаа. Релакс 58 байгаа. 58 релакс 58-ийн ард тагираа цагаа штэ. Чи тэгэхээр яана чамд нэг л хотод нэг л гац том гизүүл гэж орж ирж байна. Оо вау. За яах вэ одоо би тэгээ хүний зүрх сэтгэлээр би л энд кэш олох юм да. Одоо бас ээж болох гаргал гав байх одоо яан та. Вэго нана ч олон караш та. Охролтоо угаасаа тий. Биш тэгээ нэг л Нава Эрнандсийн зуултанд орно л гэж орж ирсэн та. А тэгээд ир хүн болсон байх даваа гарддаг юм байл шүү тий. Даваа гарах байл шүү тийм ээ. Би нэг энийг л нэг үдчмээр ах юм. War history-г л нэг миний модераторыг түр хураа гэж байх уу? Яг ч аа. Чич комплект war history. Хідүүлээ ерөнхийдөө бол за түр хугацаанд хураачлаа бодё. Модератор түр хугацаанд хураацсан шүү. Хідүүлээгийн ерөнхийдөө амар ойрын зорилго бол нөх чин Эго крашд штэ. Иргэн тайрнаар нь яваад байгаа. Тэгээд даваа гарна да. Тэ ирхэн болсон нь бас юмныг ингээд даваа гарах ард нь юу л та. Амтал та. Ер нь бол хідүүлэгийн хамгийн ихний зорилт бол баг Warhest байх хэвээр. Хамгийн том одоо бид хэд нөгөө нэг Pacific руу зүрдэг байсан бол одоо хідүүлэгийн зорилт бол ер нь Warhest руу явна. Тэгээд миний баг бол одоохондоо яг үлсэн шиг юу яаж ягаагүй ч гэсэн цуглаагүй ч гэсэн удахгүй би бас хакера олж авна. Тэгээд хакера та бүхний нэлээд танил хакер бол олдох байх гэж найдаж байгаа. Тэгэх юм бол одоо war history бол анхных нь барьж гарч ирэхэндээ I'm right here. Hold on, let me see if I can go in before you do that. Yeah, I can't. Я одоо энэний учрыг олох одоо ер нь амар. Гэхдээ мөрөөдөл юм да. Ер нь бол зүгээр энэ
мөрөөдөл шүү guys за you can try night гөлөг байна уу байна bro I need oh hold on let me take it off my head first come back I don't know why you left, bro. I don't want to do this shit alone with just Freddy. Bar helped. The other three don't know what the fuck they're doing, bro. Alright, good luck, man. So, it's just you, Yanta. So, yak, excuse me, yak. You know, yak, yak, hack, hitch, yak, with him, Dutch, man. Oh. Ota, yin, yak, ota, yin. Юнагийн төвшөнд бол манай хин Макила ирэн тун төгч очиад байгаа штэ манай Макила бол Hey guys this is awkward I yeah, I didn't know you guys were in here why did it let me in I you know honestly if you want to fucking do it with us we you got second hacker we can help each other out Okay sure I'll when we get to the bottom half I'll do part of it can I get a gun Yeah oh my god this is a HOA-CBCG collaboration Oh my god Okay I you guys don't have six people I No. What's going on with you? Oh, I'm fine. You guys just go find X and Dora the Explorer. I'm kind of CG was already in here with five people. You guys go. I'll hold it down. Try to find out some shame. I'll go on the next one. Wait, Mac. Hey, what's For some reason, he calls me Mac, and it's kind of triggering me. You know what I mean? Yeah, I was gonna say you're. What's your real name? I mean, it's Gomer. Yeah, I was gonna say you look like Gomer. Yeah, you mean you're all over the stream, but I'm just going to say you mean you're all over the stream. Cena. What? Give me a sec. I gotta put some armor on and stuff. Hey, free loot, guys. So we're doing a run with. Sometimes I feel like you know my sad trying to sabotage it, but I don't know. Hold on, watch behind you. We gotta go into the center here. Which one is it? It's 33. Yeah, come here, thank you. He's calling trucks. I bet you should watch the Oh my god, bro. What the fuck? Oh, they're spawning here. I have my gun out. Oh, jeez. What is happening? Why are they not going down? Ooh, what bro. The fuck? Oh my god. Not you, I wasn't talking to you, I was talking to the guard. Bro. What the? I don't know. Stop! You're done! Who's shot? I'll show you. Yeah, we're good. This is some weird ass. Omar, are you guys good? Yeah. You know you're good? Yeah, y'all phone. Yeah, I'm doing great, Rami. Thanks you know, for you better not try to fuck me here. I never would. Trust me. I need the C4. You know, would never do that to us. Hey, Mr. X, what's up? Hey, brother. Let's buy a pixel pad. Okay, hold on. I'm finishing the VAR right now. Just give me a bit. What, you moron? I can't. Одоо ингээд яг хакер дээр байгаа хүн ингээд хэрэг болж болох бүх юм ингээд биендээ аваа явж байгаа үстэ бүгднийг биендээ авч явж байгаа. No, you don't understand. We were going to read the book inside, right? I was going to go read the book inside the VAR, see if it made a difference. Yeah, we're good. I go inside, CG's already doing it with five people. And I said, hey, can I just stick around for some... Yeah, I'm doing great, Rami. Thanks for checking. Alright, guys. Чи томор бичүүл болдог байгаа шүү. Okay. Never thought this would happen, guys. We're doing the VAR. За одоо төрөний амир хитцүү хак хийчих шиг байна. With CG and the Hoa apparently. Wasn't really ready for this, but let's give it a go. Компьютерийн дата руу. All right. За. 1 2 Pale light. 1 2 3 Oh, that's hard. 4, 5, 6, 7, 8. За, 1, 3, 4, 5. Got it. All right. Woo, sheesh. C-17-6. C-17-6. Good fucking shit, you know. All right, guys. Yep. C-17-6. Let's show them how it is when you have Yuno on the squad, guys. Then we'll actually get our CG chain. Good fucking shit. As there's an Freddy easy one. Одоо тэр төв болгоно гэж цаадаг штеп баг хийж түрээ. All right guys.
We're not actually CG, but hopefully, hopefully we can show him why CB believes in Yuno so much for the hat. C17-6. All right, jump down, guys. I'm here. C17-6. Gomer's down back here. Okay. I got him up. Тэгэхээр энэ баг бүр амар сайн байх. Йоо, гэхдээ энийг ингээд лүүтэлч болдог нь үнэн гоё юм а, тий? Hi, C17 over here. It is so fucking hard. It doesn't matter. Yeah, don't even apologize, bro. If you fuck it up, it's all good, bro. Мэдж байгаа, Iconic орж болж байгааг мэдж байгаа, guys. Warcraft үдчихэд орлоо. Please. Acknowledge that Clean Boys is a gang. Not a gang, but they're my squad I hang out with. Who's one the gang leader? I wanted to show you guys why all of them trust me. Alright. Let's do the 9, guys. Not a gang? Probably not. No. So there's two reasons I want to be able to do this. One is, you know, it's our first collab since I joined the Clean Boys. Second is we're the only here. We're the only one here from the Clean Boys, so we want to look cool for him. But the 9's really hard. Green light blue. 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 Green. It's one of these two. It's 50-50. It was green light blue, but it was a 50-50. I can't track that many. You have a few tries though. Okay, pale light. Ногоон дээр ихний урв байна. Тэгэд 5. That was so bad. It's another 50-50. It's pale light dark. За энэ дахиалцсан. Дахиалцчих. Oh, got it. All right. Got it, guys. B41-10. It's the last one. No. You're a fucking beast. Wait, what was it? B41-10. Can we get some backup here? I'm kind of surrounded. Okay, where are you at? Don't do it yet, Freddy. Don't do it yet. What are we doing again? Where are we at? We just gotta finish it up and get out of here. Alright, I'm at C, or where am I at again? I'm at B. Anyway, I'm at go, D. Go, I'm do at it. D. Do it. S. Do it, Freddy. M. 2. V. Okay, it's in. Oh, he's down. I'm picking him up. I'm picking him up. I got you, man. All right, go. I got it. Never. I'm putting my night vision on. That was such bad timing. Yeah, it's all right. So, шөнийн дурангаа зөөсөн, тогийн унтраасан. Дараагийн компьютер лөө. Нэг. Is this 4? 4, 5, 6, 7. It could be either one of these. Hey guys, mine wasn't a 9. Yeah, dude, I got the 8. I got the 8. Okay, I'm going to do the last one. Increasing in. Do it, ready. Мөнгө ороод ирлээ баярлаа гэж биш та минь. Энд барах уу найт байна дэ. Яа, вада. Бөөтийнх зүгээр тэл гусуулчаад энийгээр нар ши. Наа чи бол Тэ, нөхөсөд алдах таа гэхээр мөн штэ. Юна гэж. Shit's all fucked up. Оо, нэг 3 гэж шууд тарчих юм. Энд чинь рами өстэй, тий? Тэгээ сүүл рүүгээ энэ хэд бүгдээрээ ингээд хак хийдэг болчихлоо шүү, тий? Бүгдээрээ хак хийдэг болчихлоо. Oh god, no, X is coming, he's coming. Flash авчин. Энэ одоо яг хэдэн үе шалтгаалбар таа бэ? We just gotta finish it up and get out of here. Энэ хамгийн хэцүүнүүдийн бол юна хийж байгаа юм. Dang it, that was so close. The last two were almost the same color.
Twitch streamer шүү. Mine. Gomer, you've got any bandages? Dark, light. Light again? That's bad. Wait, that was the right one. Okay, guys, guys, we gotta do this. It's so fast now, we have no time to memorize. Я чит нэг нөхөр залгаад байна аа, мань гарч. Blue, green. Wait, it didn't click the three, I clicked it. It's not, oh no, I have the mouse bug. I have the mouse bug. I can't type. It's hap- Freddy, come give it a try. I'm- Okay. It's- No, no, one more try, and then I'll try. No, it's not, you don't understand. It's- I got this bug that happens sometimes. Are you having scuff? Okay, blue, dark, pale. Do you need me to do it? Is it scuffed? What's going on? No shit. Dark, pale. Oh, Jesus. Oh Jesus, I barely did it. I was I barely got it. Sometimes and only for the VR Master keys and Rami, try something. Give Rami the keys right now. I can't pick them up. No. Oh my god, you know you. Одоо YouTube streamer болчихсон юм. No, we have this. YouTube streamer. Одоо YouTube streamer болчихсон юм. Oh my fucking god. We have this theory where we open the key inside and it does something different. We got to try it now. Why do you send you know to baby out, man? I don't get it. What? Master. I'm not even involved with what they're doing. Master K. To watch guard. They told me about you. These guys are so dumb. Итгэр гэхдээ яг нэг ийм орон зайгийнхаа юмыг мэдэрч байлтай таймар суртан гайд гэхдээ. За за окей нэг иймэрхүү юм байх юм байна. Яанда хэдүүлээ одоо яанда. Яаж чицэн харуундаа энэ дээр. Мань модератор чинь буцаад өгөх үү бод яанда. Сайкуна Twitch партнер нэрийг нь буруу бичсэн болоод ютубер болсон байдığım аа. Тийм үү? Нэрийг нь буруу бичснээс болоод гэсэн юм уу? Хотын шилдэг гурван хакер гэх юм бол хэнийг нэрлэх үү гэж юу? Би шилдэг хотын шилдэг гурван хакер гэх юм бол Макила хин Акаши тэгэл мөгийн ээдийн хоёрын нэгийг л хинтэй. Энэ гурав дээр бол энэ хоёр хүн өсөлтөн заяа. Тэр нь бол нэг нь мөгийн нэг нь ээдэн л ах. Мөгийн ээдийн хоёрын нэг л ах. Сайн нэгээс 10 болоо зүгээр IQ тест нь штэ. 50-50% боломжтой. Сүүлийн тоог нь яг 50-50% боломжтой гарч ирэх юм байл та. Аль нь яг дарагдаагүй хоёр нь аль нь вэ гэдэг дээр. Хамгийн сүүлийнх нь бол ялцчихгүй ондоогоо үзэхээс л харахгүй л. What the fuck ийм харахгүй бах юм. What the fuck? Отго! Биттэк! Биттэк хакер гэхүү яг. Яа, яс хаар болж ирж шүү. Ба сетинг гэсэн одоо үздэг те. За нөгөө нэг яаж ярихыг гэдэг хүмүүс энэ дээрээс харчаараа. Яриагаа ингэж төсөөлдөн шүү. За энэ дээр чихвчээ төхрүүлээд А микрофон enable болгоод микрофон дээр одоо өөрийнхөө микийг тохируулад одоо минийх Razer Sire Mini гэж байгаа ч тийм. Тэгээ voice activity push to talk болгоно. За ингэж өгнө. За графика display хийхлээд графика. За энэ motion blur entry болвол би болгоод ингээ багсагчдаг. Энэ гол хөдөлтөнд тавьчихдаг. Энийгээ бас багсагчдаг. Тэгвэл extend badge бол дунд нь тавьчихдаг. А very high бол high. Motion blur-ыг нэг жоохон нэмчих. Жоохон motion blur-ыг бол жоохон өгчих гэдэг юм гээ. За фиксэг. Одоо фокус он гэж байгаа ч одоо ингээ фокус он гэчихээр даа юу? Фокус он гэчихээр нэг юм гарч ирдээ шүү.
Restart? What the fuck? Restart? Зон тап мэнгээ уулаад модератор болё. Окей, давай. Давай, байдан бочлоо давай. Болно шүү дээ, бро. Зон тап мэнгээ уулаад модератор бол болно, худалч байна. Дуудлагуу. А, танкр үзэн үед 1 дугаарт Моги, 2 дугаарт Го, 3 дугаарт Мая гэж орж ирж байна да. Танкр үзэн үед бол тийм байна. Миний хувьд бол яг хөө би яагаад Маяг 1 дугаарт гэж боддгоо гэвэл Мая бүр хэний ч хийж үзээгүй юм дээр эхлээд ороход хакер хүнд байх ёстой яг тэр нэг юм зүйл байдаг байхгүй. Тэр нь болохоор ингээд бүх хүмүүс ингээд бэлдээд ордог. Бид нар ч нөгөө нэг багаа чирж үзээгүй гэсэн. Ямар нэгэн тийм будаа идэж үзээгүй дандаа анхдагчаар нь дандаа юмнууд төр ордог. Тэгээд өөрийгөө бас хөгжүүлдэг юм уу? Тэр медиатор байгаа хакиг хийж байгаа нь готов уу тий? Тэр хийж байгаа готов. За эхлээд өгч. Окей. Тийм хайр бай. Эхлээд өгнө гэсэн хайр байхгүй шүү дээ. Тэгээд юу ягаал мөнгө хийгээл тэгэл ав. Чөлөөтэй. Чиний л дуу. Нэх гой шэйдэр санал болгооч нэрэ гой шэйдэр үү. Модератор модератор. 150 мянган төгрөг үгийн модератор болыг нэ тэгээд аваа гэсэн. Энэ ягаад фокус нь оон багч ягаад ягаад нүд харагдуулахгүй байна? Бол нь харагдуулах хэрэгтэй өстэй. Тэгсэн ч гэсэн фокус авдраач. Оп. Rich, draw him to him. What the fuck? Тэгэл амар балаа нэг тим нэг юм таатай юм шиг л нэг тим балаа шиг байна да. Би бүтэх хүн рүү явуулсан шүү дээ. Энэ хүн надтай ярихаар би нээ чихвч шууд байхгүй болоод байна тий. Би нөгөө ярьдаг товчоо солиогүй юм байна. Йоо, ингэж нэрээ 80 юм өөрчлөлт шүү гөлөг. Come on.
Эй, залуу. Залуу. Хил ам байна уу? Эй. Эй. Хийх гээд нү би сонсох гээд нү. Би сонсох байх магадлал их энд үгүй юм да. CPX файлыг багсаад, Moist файлыг drop болгоод энийг бол энэ болгоод. Өөдийнх нь рүү явуулсан л гэдэг юм да. А энэ нэг л хил амгүй л гайл таарч шиг болох юм да надтай. Advanced graphic. Hey Ben. За яриага өрчлөсөн 5M дотроос арай л үчи хаана байна? Арай л хаана байна? Alerto. Alerto gor yarakh chin. Alerto gor yarakh chin haan bitlee. Hudalch khoshno hudalch jaa. Сонсголонгийн сод сулгаа содон цэцгэлээ. Бөөдийнхэн байвал бан гэж бичээрэй гэж. Ой, арайд юун дотор байдг билээ, бойс. Арайд угаар ярих чи юун дотор байдг билээ. Файм дотор. Өнгөрөөд ээ. Алето ч өв дээр байт юм байна. Page down, page up. Ярих нь хана байна. Доороос хоёр дээр байна. А тийм шүү дээ. Наад. Арон шиг чинь мэддэж байдаг шээ. Чек чек. Чек чек чек. Эй, hello, you are. Ово. А. Сэнд чек. Чек цай уцхан. Та ямар сонь юм бэ? Мана, мана сүмбэ. Охинтой болсон. Чи охинтой болсон гэж нэгтэй үүтэй танилцсан. Тэгээ зас тэр нэгтэй нөгөө клаб биш дээ бөө. За. Тэрэнд нэг зөө өгч мөгч төр нэг ажиллах тийм нэг сонирхол байна гэд юм өгдлээ. Нэг сайхан хоолойтой залуу болсон шүү дээ. Тэгээд юу охтод орж ирээд нэг удаагүй юм байлээ. Тэгээд нэг ахтай гин үү? Цагтай юм гэж. Тагтай хамаатанчтай. Юу, манай сүмбэ жоох сүмбэг батаа. Бро энэ чи апартаас гараа явлаа. Та нэрээ уул задах уу? Апарт дээр үү гэж.
Йоо. За. Эрг хүлээл. Йоо ахын надад руу залгах чиг эдлж. Бид нэг дүүтэй хамт явж байгаа гэдсэн. Залуу мөрөн гэдэг нь залгах чиг гэж хэлж. Яаж ч өгнө одоо бүр шат дэрл юм. Бөөдийнх нь байвал байна гэж чичээрэй гэсэн чинь бөөдийнх нь байна гэсэн чинь өө систем ин чи миний Facebook-ийг хакерцсан гэдэг. Өө хаамар байна. Бөөдийг хакерсан даа. Апарт орж байгаа шүү дээ. Аа за. Аа за тэгвэл нэг гэсэн хамт л яг таарах юм шиг нь биос апарт одоо орж байгаа. Эрик мэдэх юм машинад бодоор ачаад явчих шүү гэж хэлж чинь. Машин ачин шүү. Дуудлагаар машин ачин мөнх. Суугаад чи. Угаа ийг бүгд байгаа. Энэ партер нь өгөөд хоёр. Тийм ээ. За би нэг машин ачлах машинтай одоо очиж чинь. Орж ий. Нөгөө за энэ дүүн явах шиг байна. Эй оо. Начид уу нахан дөнгөс явчлаа. А энэ. Ажиллах юм шиг өөр би начаа. За за лаач юм. Тэмээш утсаа утсаа. Би чанга гашөөгш. Хин жил 9 цагаас юм уу те? Яа, хин жил 9 цагаас. Ана сай бацхан уу? Сало. Миний хоол болохгүй. Болж штэ үгүй. Зүгээр ярих зүгээр сонсогч чинь уу? Сонсогч чинь сонсогч. Зүгээр л. Тэгээ яг дурахгүй байгаа юм бэ? Би та нарыг юу сонсохгүй юм? Өө, таны наа нэг чихмэг чинь жоохон хатуу болсон үгүй. Я жоохон хөшөрсөн үгүй. Тийм байна. Станцаар сонсоод байгаа зүгөө. Тийм л шиг. Одоо ярьтай. Албаа арихгүй л байхгүй л байна. Би стандар болоод юугаар болохгүй юм шүү. Харин тийм. Таны наа чигчэн жоохон өгөл байх шиг. Өөр үүтэй байна. Энэ имэртэйг өөр станц руу оруулах юм уу? Та тэгээд станц руу орч, тэр станц руу орч юм уу? За яг хоо би гэр л орч гарт. За окей. Яа чадгаамлаа. Миний өөртөө хоолом боло бүх юм зүгээр л юм ли. Сони. Тэгэхээр онгороод хүнд чинь л өгч юм. Таны бүтнээр хэм бэ? Бямсруу.
Fish crit. Ямар амир харсан нэр. Батраад гисэн чи дагираад чи. Утлаа тоглосыг гээл найт бодод вандулаа. Бадам цэцэг жаргал сайхан хай. Тэ чи зи гиснээ араас нь хай. Долроо тэл болох хараг болсонгүй. Долроо тэл болохдоо би хэлсэн штэ харин. Долроо тэл болохдоо тэр гейминг комьюнити Монголиа билүү тэрүүгээр болгосон юм аа гэд хэлээд тагч. Одоо тэгсэн чинь өөртөө өнгө дүрс мөс гоё наач шүү дээ. Бало ялцчихгүй төлөө шиг. Оо за тийм л. Би төлөөс юм байх л гэж бодлоо. Хайгүй. Йос вэв. Юу ч лавэт хайж сайн үгээл. Оо тавгүй. Яг саяжингаа төлөөс юм байсан юм уу? Оо чичэн гайгүй юу? Одоо чихонгосоо. Харин таныг яг нэг юу тэрхээ угааж явах хөрөнд нөгөө хин чи юу орчлоо шүү дээ. Импаунт ахтага импаунт орно гэдээ явчих шиг боллоо. За. Эрийг мөнгөөр олгосон юм уу? Тийм мөнгөөр л олгосон шүү дээ. 15,000-аар олгодог байх. Юу гэрээ? Засвар, засвар. Түүгөө. Галгаал. Засвараар ажиллаж ийсэн үү гэсэн үү? Засвар ажиллаж. Аа сайн уу? Мөнгө хэлгэл шүү. Нэр хэлээрээ. Бүдийнхэн байна уу? Бүдийнхэн байна. Би зур залгаа асуудаггүй. Нэр хэлээрэ гэдэг хүмүүс ч бас яа байш. Нэр хэлээ. Хайгад болдгоо. За би нэг засаар очиад ирээ. Таас тайм смоки. Багас шүү тий орлаа гэж. Амар сонин тоглолт юм бэ. За Апа 60k болсон байлээ. Ингээл байх. Юу хийгээл залбинтай яваад. Ууса машин дээр ялцлуучаач. Засвар онгорхоо нь тий. Оо энэ нэг манаа нэг жанжин санаа гэдэг дүү байт тэнд ямар адилхан юм. Амар адилхан харж байна. Тий гоогой. Энэ амьд юм шиг байна. Харин л бооч гэсэн. Энэ хотод орж ирээд данс танилцуул одоо жанжин гэл бороо. Чаа хараал би шүү чамаг жанжин л гэх юм байна. Та би юу нүсээ баха болий. Болт аа. Тэний яриа сонсож чинь. Ээ зүгээр. За сайн байна уу? Сайн зүгээрээс л. Чи ч зүгээрээс их байна. Би л түлээсчихсэн юм. Бараа нөгөө нэг хүнтэйгаа усны болт нааш өгдөө. Би бүр чамаас царайлаг болно гэдэг одоо яг үнэхээр. За хин гэдэг вэ юм? Дина Мартин гэдэг. Усны болт нааш өгдөг гэдэг. Уу гээ. Чи 25 доллар. Би өгч хийв сте. Айла жоохон хүмүүсээс жоохон ол. Мартин дина гэж. Сайн би тэл аваад харсан чинь солиход 60,000 болсон байлаа. Хүү. Тим үтэй болсон. Би 15,000 болсон. Та раст мэдгүй мэддэг бол тоглооч. Мэдэн л дээ тэгтээ. Ээ сайн уу зулаа. Араа минь. Ажлаа харсан ах энэ. Дина гэсэн үү те? Дина. Дина. А Дина. Дина юу хийдэг вэ? Одоогоор ажил хийхгүй байгаа. Ажил хийхгүй байгаа. Хотод хизээ ирсэн. Тав дахь өдөр ирсэн. Тав дахь өдөр ирсэн.
Өөр үеэл мүйэл томоотн садан байгаа. Бага манай ах байгаа. А чамд өөрт чин төрсөн? Гэрчэн сайсаас өгсөн гэсэн. А чамд өөрт чин төрсөн тийм үеэл мүйэл юм байгаа юм бол өөрч. Темирхүү байхгүй яг ахтайгаа шууд ирсэн болохоо тэгээд. А за за за. Ахын хин гэдэг. Карло Мартин гэдэг. Карло Мартин. А тана ах чи юу гэдэг? Цагтаагийн сонсогч. Оо за за за. А би чамаг хинээс Эрик сонсч уу хинээс сонсч уу нэг юунт ажил хийж болно гэдгийг би нэг одоо комеди клуб ижил болох гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэнд ажил хийж болно гэж ойлгосон зөв. Зөв зөв. Эх. А чи тэгвэл юугаа яачих цаа ахта утасныхаа дугаарыг үлдээх гэхтэй. Тэгэхээр би юу яаж гад. Тө. За ажиг. За хэл. 608. За. 428. За. 9550. А, намайг дагиран гэдэг. За, дагийн өвөө гэхэл. Мэдэндээ өөт. Яг яхара. Би ажил мажлаа хүлээж авахараа тэгээд чам руу яриад. За. Чи ер нь хотод хэрд аль дэрэг сэрдэ? Ер нь өдөөс хойш хэвчтэй сэрдэ. Гэтэ сүүлийн үед бол өдөр сэрж байгаа. Эх, ер нь бол өдөр болгон бол сэрдэл юм шүү дээ. Очих тест. Тэ. За, цаалглаа. За, тэлэлтүүд ахна яри за. За. Би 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 Та нарын стримийнхаа зурган дээр 18 нэмэх зураг тавьсан бай. Наадхи чи хараад жоохон хөвгт харуул буруу юм биш үү? Зургаа сойл гинэ. Би угаасаа ерөнхийд нэмэх 18 юу байгаа шүү. Үгүй мэрэг шүү. Ваа, би нэрээ энэ доминаторыг өгөхийсөө энэ нь ингээд надад яваад. Чи надад нөгөө цагдаагийн шагнал өстэй бол. What the fuck? Machine again. He says. Bam bol би гин унаа яваад идэв гэсэн би бүр ий цагтаагийн машиныг руу зарчих уу. Оо, ийст. Аваар гарт юм байна. Тэгээ машиныг руу зарчих.
Мөнгө мөнгөний сажаад залж. Damn straight. Энэ point та бодор хийчих юм бич байх те. Энд чи харин ямар амир их юмтай болцсон бэ? За нэг түүлтий тавьчих. Ям яриа сатвал. For show. Пост юу ч. Цагаарагш. Протоог. Цагаач. Би зоохоо хатэ. Уу хатга. Хүн шавтар энэ ясан. Бараа мань нэгэ дэлхийгээ салаад гараа авчих юм миний те нэг нэг. Юу болоод байна? Цагаа бич. Монгол гэж монгол хүн юм бол гинэ. Энэ нэг цаавас нэг яахан хүүхэд араад ирсэн юм даа. Чам утга нь ачаж байна. Хэм хөвшт. Ой, стаф чек. Чек. Юм биш үү? Та хаана юу үзэж? Өглөө чиний нөгөө танаа нөгөө өхний чичээ. Оо, what the fuck. Ааха, тааш. Энэ апарт дээр алмаас ахах өгшөө. Апарт дээр үрэн дээр. Одоо очилаа, очилаа. Оо, гал гал. Мань бүр амир юм арчлаа. Үрэн дээр гал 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 мад охноо аваа. Өрхөн алгатай. Гүйд алмаж чи утсаар болт юм байна шүү. Бараг ажил төрлийг ажил байлаа. Та нөгөө юм биш үү? Энэ апартын хоошоо өгөөч наа. Вайн үү? Аа, бацааг үү, бацааг үү. Одоо цагтаа руу. Цагтаа үү. Юу цагтаа магтаа юу гэдэг юм бичиж. Одоо юу гэх юм нэг одоо үү. Надад сэтгэж гүйхгүй наа. Вайн хана. Наа чи чамд дөнгөж кирилээр л уншиж чаддаг үү гэж юм шиг байна л да. Энэ power stretch үү гэж чиглэж гүйж. Алмас. Аа, power stretch-ээс доош оруулаад. Юу яах вэ? Аа, та power stretch-ээс ааха. За, ингээд аячид хариулах бүгэл power stretch рүү идэх юм байна. Гэл дараа. Уу, унга фунга мөнө. Ай. Оо, мөнө. Мөнө. Аа, энэ нэн би алмас болсон аа. Наа чи мана тандык алмасан мөн багш гэнэ. Хунга бунга мөнө. Уа. А намайг одоо хүний хэлээр зайлахгүй байна. Айгуул таны та бараг гэлээр. Хөрлөг хилээ мэдтгэв алмасан биш үү? Оо харин наа чи харин үгүй. Утас моц гаргаж ирээд лээ. Бараг юм юмтай ярих гэдэг.
Онга фонга гэд нэг албан сэт тэр биш л юм шиг. Аа тэгвэл энэ баг онго бонго гэж үү. Энэ нөгөө нэг ялагчийн чагралгүй нөө. Үгүй шүү дээ. Аа. Пүүс 750 доллар гэж. Харин тэ над ч угасаал бол дандаа 700 доллар гэж. Би өнөөдөр бүр амар мөнгө хийлээ. Хийсэн хэсэг. Сац. Яа чи юу хийчих вэ? Марк 50-ыг оллоо. Юу хийчих вэ? Аас тэн тэн тхи юм ийж. Хүн Монгол хэлчих юм хэлчих гэж ясаар албан тань коллоо бол. Юу галгал. Өчигдөр би 4 кат байсан. Өнөөдөр 154 кат. Аа, би бас нэгтэй болохгүй тань дээр кат болно шүү. Хм. Бай жаа дэнд хөхс. Эсрэг шүү. Майнинг бол хэлэрүүлт юм. Тэгвэл нэг баг босхон майнинг явах байхгүй. Гэхдээ майнинг бол нэрээ. Аа, шиг тав. Тэрийг болтой манай багаас. Сүмбэ сүмбэ сүмбэ. Сүмбэ байх нь шүү. Артур данжи хоёр л болохгүй штэ. За тэгвэл юу яа, майнинг дээр болж байгаа майнинг. Овоо тэн пикакс аа. Баг баасах. Тул шахт байгаа. А тул шиг борсорс. Арай. Кексэр бол тээ. Тингэ дээ. Э колонкос шууд гинзэ алгуулж гинэ. Тэгэхгүй болох байх шиг байна. Нөө гараал авчих. Сооро. Автаа гараал авчих. Тээ. Би өчтөр нэг охинтой танилцлаа. За. Тэг би нөгөө нэг юу комеди л одоо зөөгч мөгчэрч юм бас ажилд авчт юм л гэж бодлоо. Тэгээр орон шуул гэж хэлээ. Тэгээ арай. Айгу ажилдаа орохгүй л яраа л гаан шиг хэлээ. Аа төрөөний болсон муу юм уу? Тэгээ хин байх. Аа дим ди хин билээ. Ди наа. Үгүй ээ. Ди наа ч үгүй. Ди наа хаа. Аа тий. Аулцсан юм уу та? Уулцсан. Аа гэхдээ сөр юм хэрэг болд юм уу? Хэрэг болохгүй гэж. Хич ичсэн юм чи. Ань хийгээ өнөөдөр бүр 100 кал чадна гэж боддог шүү. Оо гал гал. Гэтэ яхав би баг 5 6 цаг нөхцөл гэсэн л тоо. Ганцхан пик акс авах юм өөрөө авахгүй. Авахгүй шүү. Тэгэл болоо. Нэг тамхилч удаа банороо. Аа нэг тамх өгчөж. Та ихтэ нэг хувцас солихгүй л надад бая цагаа авах чинь цаа болно. Энэ одоо хамгийн муухай цагаа авсан шүү. Оо тийм. За дагаж байна. Оо, таашаа. Заа уучлаарай. Оо, өндөхээр уучлаа. Эн жоох болч татаад тэр. Би тэмхэлч. За, за яг дээ. Оо, нэг тэмхэл татв. Хэлчээ. Би нэг хурааны арил болч авд юм аа гэж бодлоо. Яач? Араас. Гэрм мэн нөгөө нэг ишигний арьс болоод автан тэрээс хэрхээр ингээд цафараад их юм уу? Аа, арга гар. Гэр. Борны арьс олж авч нэг бороо мар оруулах юм. Аргагүй, аргагүй. Хаяа нэг шууд нэг цасмас хайлчаад чиний бол бат үгүй юу? Оо, минийх минийх. Мэн хаяа нэг нөгөө нэг кармага ухчихагаад нөгөө нэг ишигний хаяас арьсаа хэвчээс шүү. За. Болоо, өөр яах. Тэгээ чи яаж нэрлэхэд тах вэ? Тарих, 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 тарих. Чамаас үнтэй хүчтэй шүү дээ чи. Энд чи миний 30k авч байна. А то чи дээр 30k ч зүгээр л байлгээд мөрөөд чи шүү. Ийм бодохгүй. Ба миний 30k бол байх гэж. Йоо яаш юм. Манай Эрик ч одоо бүр юу байхад дагалттай болсон юм биш үү? Аа байна энэ л алхах нь авах юм шүү дээ. GPS дээр тэмдэглэдэг шүү. Баа гал. Майнинг дээр. Гэтэ бараг энэ даас нь авах хийжсэнээс энэ майнингээ зүгээр л төгсөн өгчүүл. Тийм үү. Хамаагүй ашиглах. Тийм. Харин жоохон. Yes. Нэг 30 минут хийхэд бол 10k болчихжээ.
Энэ манай баг хөтэй их их хэрэгэд нуу зах тийгээд гэдэг болсон. Болоод юм бол майн гэж бай. Ер юм гүйл. Тийм. А уу сонсчихно. Сонсч штэ. Би нэг толгоогоо угаачаад. Угаах хэрэг гарчлаа. Аа тэгэлгүй байх. Түбэнэ дээр зэрэг хорон хэсэвч ямааны хэсэвч хэсэв. Ач нэг ямааны хэрэг зэрэг. Би ихнээ хэстэ шахаад байна шүү. Тэгэхээр машин дотор явж явж байгаа зүгээр зэгсрээд байгаа маа шидэж байна. Машин шинэ даван боллоо шүү дээ. Майн хүн байгаа. Давид биш. Хотын тал нь майн дээр байгаа гэдэг юм шиг баг. Тийм биш. Чи бүр хөө ч юм юу юм бэ? Өмнө нь ажилт ажиллаж байгаа ганц машинаас апартад жалгах жишээний тэн өмсч юм. Чи бүр тэгж муу гоо хэлж байна. Өөрөө бас тэгчих дугаагач өөрийгөө л бодчих. Майн нь бол машин авахгүй. Майн нь л энийг бүрээ бизнес хийж. Аа тэгж Ой чи. Чамаг одоо тантай машин дээр. Би мэтгэлтэй. Оо, бистай юу вэ? Харин тийм ээ. Чи метрал Уу та ирсэн мөв үү? Ирсэн ирсэн. Машины чард хит нэг юм бичв үү? Цаач толгой. Тэгээд машин онгойлгон гэж байх. Юу наад бүр цагаан сар гэж чи. Би хаос багцтай юм тий. Тийм бит. Би ч гэдэг юугаар тийм амар хүнд юм алдсан юм шиг байна. Заахгүй. Орч ирээд бүү. Ан дөрөнгө багастай. Яг л натчик бүү бис маал гэдэг юм байна. Тийм үү. Бүгд уулаад чи. Тийм бүгд орж ирэх юм байна.
Үгүй ч бүр юм. Тэгээр гам шүү. Миний бороо хутлаарч ирэх гэж хэлсэн. Чөт бүр. Эдэл хотын тал хүн байгаа юм байна. Нэр юу вэ? Мөнгө ороод ирлээ баярлаа гэж биш та минь. Яван. Тэр та юу? Та тамаа бараг өнөрлөдөг байсан байж. Өнөрлөдөг байж. Юу хийж байгаа бэ? Майнес гарч ахсан. Аа нэг жоохон мөнгөний хэрэг дараад. Та яг нүгэл хаасан юм шиг. Тийм биш үү? Тэгвэл яах вэ? Чик чик. Аа чик чик. Чик чик. Юу юм бэ? Тэр юу? Ой, миний жоото Бэндэж одоо хөөрчих юм шиг яаж байна? Оо. Сомон сонөөрчихсөн үү? Стаа яа. Тийм нэг уур хаж. Аа, окей. Олоо аа таа. Энд хотын бүх хэрэг дэж таа хэрэг. Энд хотын баг бүх хүн байна уу? Тийм, чинь манай очиод. Оо, жоота авах уу гинэ? Ой, ой, хана. Энд нэг жалууш аалт олшоо. Аалт олшоо. Энд нэг очиж. Аалт олшоо. Хөөс автаад юм шиг. Ачаач тааш. Би юу дээр байна? Майн дээр. Хин алт болсон гэсэн. Оо энд нэг гай мангар том алт болчлоо. Халаа болчихгүй юу шүү дээ. Наад best shot board наа. Дава дава тэрч. Мангар том алт. Тэгээ shot board дэж та бороо. Хата да sorry баярлаа. Sorry. Энд давуулаад гараад. Хата да. Оо цулгаа л аваад ивчих юм даа. Тэгэл ухаа алт болсон байх тийг л болоо. Апста хүрлсөх огцор биш та яаж амжилтруулаад байгаа юм бэ? Апста л болоо. Нэр өгөх юм. Бүгдээрээ энэ чаач те. Нэр өгөх. Олдож байна уу те? Аа. Өгөх үү нэрээ тэнэс нэг. Си ди сум ди биш те. Хадна. Ийш ус ч юм уу. Аа тал тал. Би нэг цаймаг зөвчих байгаад. Апста чигсаал хийё. Апста яаж амжилтруулаад байгаа юм бэ? Энд бүгд нь штэ. Тэгээ баргад бүх иргэд төрөн жоот өвчтэй юм жоот чинь. Гур ирэмгүй шаачаад там бай. Ирэмгүй шаачаад. Тагтаа нэр мэдгүй. Оо тэгээ юу цаа. Чуваа нэг чи яшаач. Нинжас штэ алтны нинжас. Ачаа хаалаа. Сал хийх үү өстө энэ яаж амжилттай байгаа юм өстө. Оо ичсэн өстө алтан хав амар болж байна. Түл шуултай амар өөрхөн байна тэр нөгөө мапин. Таа сэлчихсэн. Баруун дэх баруун дэх. Жоот байгаа сэлчих. Ой нада жото аваарай ой. Нуруу муруу ч үлдэх гэдэг юм. Суусаа ахгүй л аим сангат юм ачи. Жото аваарай. Юу баруу. Яа тэгээ нуруу муруу ч үлдэх гэдэг. Баг хоос. Болдох нь. Метрэл гэдэг нь баг тахгүй бид нар хэрэгтэй юм шүү. Аа айкон гэх шүү юм нэ. Хайсет юм шүү. Хатрамж юм. Тэгэл хөө. Манайхан ч бас соёлгүй шаачна юм байна. Наад хувц хувцаа уурхаа хувц хувц үзэлтэй байна. Хүмүүсийг харалтаа бүгд уурхаа хувц. Ишт билээ. Харин тэгэл хой хувцаа тэлээрэ гэж хэлсэн. Тэгээ байна. Манайхан л гэж нэг хөөс. Чи зөмбөө бүр бүрд гатараа тэгэл явцсан байдаг юм байлаа чи. Өөрөө очихгүй юм. Бид нэ, бид нэ хэрхэн Оо, саата хүртэл уурхаж болчихсон. Хийх мэлгээ тараахгүй болооч. Би зүгээр хотын тал иргэний чинь тал иргэн цагдаал ээ зүгээр. Чи юм бэ? Цагдаад л ачаалгаа иргэний чинь яаж. Мөнгө гол чинь наал чинь чи. Тэ нэг 10 загас хийж байгаа. Айкон шоу бро. Your boy. Айкон. Импед. Ийм хөргөө ихэн бас уурхаа гэж. Аа, амьдрал нэр шанга байна. Амьдрал ч үгүй мөн. Их гол болохгүй шүү дээ. Тийм тийм. Аа, мэнэ. Би үүгээр. Трактор дэрэгтэй. Чи майндэр их юм. 200 цаг. Дөрмөр машин дээр үтдэх гэж. Манч баг завар банкроо чамаг олж аваад хойло цог явах гэж шүү дээ. Аа, түүний. Аа, гадаа хийж явах гэж байна. Ороо та зүүн талд л. Оо, энэ уурхаа айтмнууд яг хидээр авч ий. Та энэ
Залуусаа энэ гаяас 50 10 долллараар илүү үнээр авна шүү. Бүх юмыг нь 10 долллараар илүү авна шүү. Асуу энэ дотроос олборлсон эрдэнсүүд чинь 10 долллараар илүү авна шүү энэ залуугаас. Аа тэгвэл юу ч дугаар өгч. За. Тэгвэл ажилтгдлэр нөгөөгш. Элээд нэг зармар тавихгүй яах. Зар тавь. 985 839 8437. Одохгүй ачламаа. Гэсэн байсан хөтөл. Гэрант. Хөтөс ирсэн. Оо, дагерант гомбо гэж юу та юм уу? Хөтөл орч. Оо, манай уяли. Эндэг байсан шүү бай. А энэ залуугаас 10 долллараар илүү авна шүү залуу. Наад залуугаас ч 10 долллараар илүү үнээр авна шүү. А энэ залуугаас уу? Наад залуугаас ч. Манай одоох, манай одоо энэ казиног хийдэр авна шүү. Одоо тэгээд наад чамд юу юу байгаа юм? Джеймс. Джеймс лэнэ. За, гай энэ залуугаас 10 долллараар илүү авна шүү. А тий. 315. Тий, энэ залуугаас 315 илүү авна шүү. Огилтай тэгэл. Аа тэгэхээр манай өвөө дээр очи. Бараг их нэг нь 300 ороор ах юм уу тий. Тий. Өвөө дээр очи. Оо баргалаа. Хэд байгаа юм чамд? Аа байж талаад. Одоо бараг 30 мөч байна. За энэ залуугаас 86. За та хоёр цуглуулаа яаж би итэм орчод ирээ тий. За. Итэм орч. Тэр яг ажиллаад байна. За дахиад ажиллаа л гэж. За guys над залуудаа тушаалгалах юмнуудын яагаа байж байгаа би итэм орчод ирээ тий. Би хүмүүс цуглуул тушаах гэдэг юм. Багад өгөөд бүгнүүд байж. Имсгэр бодлоо мань луга юугаа явуулчих юм лээ. Тэгээд манийхэн PayPal 138. Би бүгднийг зурлуулж авч байгаа тайлуулаад металл хийж байгаа. Өөртөө хөшөө хийнэ. Дох ан дох. За юу яачи за юу? Бойс. Хитүүлээ ингэнэ. Ахад мөнгнүүдэд нийлүүлж байгаа наанаас ч бага юмнуудыг бүгдийн худалдаад авчихъя. Йоо, йоо. Оо, материалуудыг авах юм уу? Тэ, материалуудыг бүгдийг худалдаад авчихъя. Наад хүмүүсээс юу? Тэ, наа яг 10 доллар илүү. Наад шууд авдаг хүнээс нь 10 долллараар илүү авчихъя. Атаа бүр амир. 1500. Чинийг авахгүй юм шиг. Тааш. Би шал өөр хөгжүүлэлт хийх гэдэг нь шүү дээ ойлгох гээд. Тэгээ материалыг 20-аар авахар бол шатчих юм шүү. Сүлэч чийг маркал болсон. Бас юус юус бол. Манайд эмхлэг хавартлаа та. Азуу. Шинэ баруу. Крас. Тэ манаас материал хэрэг болно. Тэр майт дээр нөгөө гэх юм. Тэ мэнэ тэр мөнгө хөрөх. Таач ингээ. Наанаас ч нэг зарим юмнуудыг авъя. Яг энэ хамгийн ашигтай нь аль нь вэ? Кристалл дөрөв. Тэгвэл тгий зөвхөн кристаллыг бодлооч авъя тэхүү. Аа за. Кристаллын тгээр хэдээр бодлооч авъя. 300. Кристаллын хідээр зарж байна анча. 300 гар дээдэлтэй. 300 дээдэлтэй таа. Дээдэлтэй гэдэг нь заримдаа ингээд өөр үнээр авд юм уу тий? 200 ирэм ирээд хаяавал. Тэг хитлэг тасч зарим нь гоо. Та кристаллын тэгвэл кристалл нь гоё харагдд юм уу? Ер нь хамгийн хэр харагдд. Энэ үнэт л харагдад шүү дээ. Хамгийн гоё харагддаг нь юу юм? Кристалл гэдэг кристаллыг яг юунд ашигла? Хамтгүй. Аа. Та яг оо.
Тэр энэ юу метр? Энэ жим метрээр нь яах юм бэ? Жим нь хэр яаж харагддээ? Асуулах уу? Жохон нэг даймонд руу гэнэ. Ялгаа нэг байхгүй л юм шиг. Даймонд гэж хэлдэг байна уу? Даймонд. Ой наахнаас нь яг нэг ширхтгийг энэ нэм гээд нэг ширхтгийг надад өгдөлөө тэгээ. Яг нэг ширх байгаа хүн байна уу? Надад байж. За тэгвэл чи хин дүрөө ороод ирээ. За. На майнер уу? Тэгвэл төврөө ороод ирээ. Төврөө хатруу. Хатын төврөө. Тэгээд төвдөө хаана комеди дээр болсон юм уу? Юунд дэр болж, апарт дээр болж. Апарт аа. Оо ноо. Тэр нэг ихтэй бүгд яг харагдах байдал нь адилхан уу? Бүгд ер нь л уурлах юм шиг. Тэр энэ хамаагүй харьяа. Аа за. Нэг юу термитник крафт Ça doit être le bien. Quand on fait notre match, on a fait 1500 yaha. Түгэл ба. 400 км. Нёгийг бол яах вэ? 1 км үүсгэх крафт хийсэн. Ay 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 ay. Таанио. Хурд нэр шүү дээ. Ирсэн байх тий. Аа, тэр юунд байна? За би одоо энэ уурхаагаас олддог юмнуудыг шинэ хөмсөхгүй юмсэн чинь халдсан үгүй юм биш. Үгүй дээ. Яг буугаал хөмсөхгүй ингээл тоглох гэж өвөө. Үлсчих нь ч чипс идэхгүй. А бага.
мөнгө хэлээд бүгнөлх юм. Ийм л юмнууд болчихсон. Аа, Джеймстон. Над бол чинь одоо юу гэх юм. Төрөл нь арай өөр юм шиг. Энэ Джеймстонууд нь хоорондоо өөр өөр юм уу те? Тэгээ өөр. Энэ бас тэгээ муудт юм биш үү те? Тэгээ муудт юм биш үү? Материал нь муудахгүй. Алмазнууд нь муудчих. Аа, тэгвэл аавуулахгүй юм байна гэж. Тэгээ наад чи аавуулахаар ямар ч хэрэг байхгүй. Аа, та нар бид нар бүр өөртөө амар алдаг гэж бодох байх. Би яах вэ? Джеймс юу яахгүй? Энэ нэг алмаз, малмаз нь юуэд бол нэгийг хэрэг болгоч ангуута хэдүүлээ 310 марвар авангуута дараа нь одоо нөгөө нэг юм одоо манай чинь хосууд байгаа штэ тэнд ингээд нөгөө хосыгаа баярлуулах гад бэлэг мэлэг өгөх гээд юу бэлгэлэхээ мэдэхгүй байдаг байхгүй энгүүд нь тэрийг нь бүр ингээл одоо тээ одоо нэг 20 юм уу 30 ширхгээр зүрх мөрх ингүүд тэрийн 50 багц хэлгээ гаргачихгүй юу аа таны наа санаач галгалаа тий тэгж мэгэд яач тийм үү гэж бодсон юм болно. Яг нэг яг тэхийн тулд их хэмжээгээр байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд өөр бас ингээд надаас тэг их хэмжээгээр шүү дээ. Томчуудтай наану цаану гэж ярих юм бол юу гэдэг юм өгч. Газар мэс аваа. Үсч гоо наа газар мэс. Шар утсан дээр тавьчихлаа дээ. Бая болохоор олчихсууллаа даа. Бас бас наа ч нэг мууч тийм ээ. Тийм мууч. Яг үү. Яхан нөгөө нэг энэ гэдэг алмаз заяа гэдэг тааштай өөр юм юм крафтдаг юм хийдэг болвол хийдэж авдаг болвол болвол болохгүй тийм. Яг мэш тоолш. Хог ачих хүн байхгүй. Аа хог ачихгүй. Хог ачихгүй. Материал 20 доллар таамагч байгаа. Яг энэ бороо. Материал алиний мэтэр нь хэрэгтэй шүү дээ копер мопер. Манай ч өгшө надад бүр хүн амьдрах байна. Ирэн хэрэг байна. Тэг ёрн хэрэгтэй л тутахгүй л энэ ярьж байгаа. Чиснас илүүцсэн дээрээ гэж байна. Аа дутамж өгөх, шатаж өгөх гэж чи тээ. Гүн жоо тугаа авсан юм. Ог ог. Хувцас хэлчихээ. Би надад нэг жоок авчираа. Тэгээ хувцас хэлчихээ. Агуулгач нь хувцас хэлээ. Саяны ногоо хувц хэрэггүй нү. Саяны ногоо чинь шас яг уулгач ингээд хэцүү л. Энэ миний хувц ямар ч ажил таах гоё хувцас. Шүгэл. Аа, саяны нэмис чирэцтэй. Манай Динас хэрэг байгаа юм болоо. Бана. Бана. Аа, өөсөн чиний дугаарыг авсан. Та юу авах нэг материалуудыг авах юм аа. Аа, аав нэгжсэн юу ачсан юм бэ? Манайх тэг бүрддэм байноу.
Би нанад орч. Өвчтэй охны. Охон байж тээ. Аа гоо. Байдчих. Майн руу явчих гээш. Би хэмжээгээр нь авч байгаа ташиг байна. Болцоо гээш. Авха болцоо гээш. Болцоо шүү. Яг дараа тийч аваа шаардлага гарах байх л. Гэтэл зэн судалж байгаа даа. Тийм эхлээд сайн судлаа. Game boy mum bistey gech ed yaagad PSP check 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 aha bene gas seven zul tot se machi ulgaaj jaaga tagta khoshoo ajla avkhgo khoshoo bor shuud orod bor shuud над пик ахсан үү? Үгүй ирж байгаа. Би надаа юу авсан бэ? Авчихтээ. Мэчний арыг тавчтай бороогаш. Юу ч бүгдээ харуулсан байлээ. Ой, хөшөө чи тэгвэл тарих татрах юм бол чи юм. Амаара инглэг ороод эцэг авах гэж байна. Би энэ хөдөөний автосыг бодол дээр ууш. Аа. Баярчлаа, пик акса авъя.
нь орлуулчих чуу. За. Вигас нэгийг олоодах. Нэгийг олоодах. Хойлоо гарах. Энэ хэдийг олоодах уу? Хойлоо гарай. Миний чанал дээр их хэлбэр орох заавар үйлчлэг байгаа да үзээд оруулах. Анастасия, ты не сходи, я вам тут еще. Я тебе могу пойти. Ну го, катиха, юга все он хурик. Ничем что не я зачем. Тур не хочу. Өчтө. Эрэхтүү. Цагаан толготой зол маск авда. Ямар сэний. Хин нүвэ. Энд цагаан толготой яг начиг толготой. Хүү чи юу юу. Наа би. Юу байж ята. Ямар юу юм бэ? Маск атал нааша харна гэж явах. Үгүй чамаас реал чи сарай. Ой. Аа за за. Аачлаа. Таны хотлоо сонсож байна. Хойло өөр юм байна. Таа тийм өөрхтэй. Энд өөр юм байна. Өөр өсний хөшөө. Над чи яг хотлоо юм шинэ. Аа. Намайг дөрөө гадсаа уучлаарай.
зүгээр сонсоосон сонсохгүй бол бид. Түгээр хөөе. Краш тэй дэдсэн. Эрг гэн дургуулчихсан. Тэгээд зөв орчихсан юм хаана байна? Яг ямар нь олдоод байгааг яаж мэдэх юм бэ? Эсгэрэ бро. Үт гарс шүү. А, отор хөх гэж байгаа дөрөгдөхгүй. За, тийм. Мэтэлүүд ер нь хэрэг хэрэгцээг болчихсон гэсэн үг. Аа. Бүр баахан цагт байна гэж болмоор. Чоо нэрээ юу? Манай ууйлыг санаж байгаа лөө, таньж байгаа лөө яаж вэ? Хин дан. Хөр өөрөө гэдэг юм биш. Чи үзэж байгаа юм даа. Мэн хоёр бүр хоёр удаа тагтагийн дэш орлоо. Юу хийгээд болох вэ? Машин уулгах гэсэн юм бол. Тагтагийн машин шаарч. Тагтагийн машин шаарч. Тагтагийн машин бүгд атчихад тэгээд таа. Энэ дэш жоохон нэг таймтэй ч гэсэн. Тэгэхээр юу яа? Цагтай юу улаан гэрэлтэр машин лог гэж цагтай машин чи дотоос 4 цаг дагаар зэрэг. Эрик тай кино хийх гэж хэлээд яриад гараад. Бодсоро яах вэ? Есүстэй тараад. Есүстэй. Тэ, өгсөн. Эсвэл сарх уурч гээгээр зэхсэн юм шиг. Ай,
Бараг би энэ хааны нэр хутлаач хөдөөдгийг авчлаа. Хамт дэлгүр хийх юм байна гэсэн. Байхгүй шүү дээ. Бөөгөө томайны хөвлчөн. Өлсөөс наач миний ажил биш ээ гэсэн. Хоёр зэрэг хийх юм шүү. Окей. Эрик батны юм шүү дээ. Авсан шүү дээ. Авсан юм. За түүний хаалтар өнөөдөр ч гөө дэлгүр хийлээ. Ой, тэгвэл яваа л та. Энэ миний хайвс. Тэ доор хийсэн хүн бас ажиллаж байгаа даа. Ой, чим юм өндөгч гэж мэнь бодлоод очив. Сайн наад гарч байгаа. Зүгээр харин хэлбэр үүсэх гээд байгаа юм байна. Энэ сая өөртөө байсна даа. Клаб клаб болчихсон арай шүү. Тийм зүйл. Э ада над чи хүн охин ярих гэж чи бодлоо. Оо, ямар олон биш. Най. Хатаа зүгтгэлээ тэгээд юу нэг нь эсвэл хийх юм. Эсвэл мессеж хөтөр хангалттай гарна уу? Хамдаа хийчихвэл шүү дээ. Аван удаа дэлгүүр ухаад дөрөв удаа мултарсан гэж байна чи. Тэр дөрөв удаа цаанд дадал тарсан байл яг. Машины ур чадвар бас. Бас таймер болсон шүү дээ. Түгэлгүй байх ээ. Агаграж ороод улаан граж орчих тагдаг нь олхооч гэх шиг. Өнөөдөр хаяа жоохон их биш дээс тэл авах. Бая хин нат орох юм бэ? Эрик орох юм уу? Хоёр хак хийж чаддаг нэг л үрүүлж явах юм. Гэтэл би хак мод хийж чадахгүй шүү. Ста би нэрээ татсан шүү. Би хийх гэж үзсэн. Өөр хойлоо шаяа. Хойлоо явах шүү. За шаяа багш. Та наамаа. Гүйл манай үед мессеж битгий юм байна да. Гүй дөө нөө нэг улаан гараж ичих гэдэг ч байдаг шүү дээ. Тэгвэл Фернандо ороод тэгэл мөрч шүү дээ. Шинжаа хөх шүү. Шинжаа байна. Ичих битгий хөх шүү. Баа шүү дээ. Тэр нь яа дээ. Шинийн тэбэл байж байгаа. Юу зогтох хат. Эрик хань юу? Чи яс явцсан уу? Би явцсан байна шүү дээ. Апарт руу явах чинь. Явж дээ. Би аваад тоороод ирэв. За би апарт дээр үрч. Апарт явж чам. Очиний сай дэлгүүр хийгээл тэгэл хэвчихсэн. Аа, зөв зөв зөв. Их зүгөө авах шүү. Яг энэ цаг хүлээгээл аваад шүү. Тэрээр нартаа уучих хаа. Тэгж бодож байна. Ах зургаа үстэй тээ. Ороо өгшөө. Ороо их зургаа үстэй тээ. Аа. Хамгийн гол нь урдан гарч ирэх хурдан алгуулна шүү дээ. Ард мэдж байна. Өч хамт нөгөө кракен түлэн байгаа юм уу? Надад яг болтдаг яг нэг л байгаа. Карт нэг нүдээрээс тоо шаардгүй нэ харж байгаа шүү дээ. Энийг нөөс битээ дээрэм хийх үү гэж асуу зүгээр шар симжил гэж асуу гэж. Тэгвэл бас би их тунц юм уу? Шинжилд орох хүн байгаа юм уу? Шинэ жилээ болоод стримиг хийх юм уу? What the fuck? Та нар чи би нөгөө нэг шинэ жилээ би нэг л өлгөттэй юм шиг санагдаад хий гэж боддог шүү дээ. What? Бороо түүлэл авсан л гэж харчихж байна. Эдик ээ, сэп онгоцч нь байгаа юм уу? Та байхгүй. Оцтой, мөрөнд. Надад нэг л байгаа. Нэг л байгаа. Би яг нэг л онгоцох гэж үзэн дээ. Ари үзэн дээ. Чи би тустай юм.
Өөт хоёр зүйтэй байна. За надаа нэг байна, надаа нэг байна. Энэ машин шинээр тогтоод нэрэглэн бас шагаад байгаа яа шүү дээ. Тэгэлд байна уу? Яг машин авыг юм гэдэг нь цагдаа нар сүйж мэсэж оруулаад тэгэл батны цогцсон шүү дээ. Бичтэй юу л яг ямар ч юм шиг анаа шүү дээ. Энэ мэнэ сүйж хийх шүү дээ. Аа хийх юм. Эрэг муу юм уу? Зүгээр тэгэл байгаа юм шиг. Тэр оюунаага ууш. Аа тэгвэл юм байгаа. Гэгээ шаар. Сууч. Мен тэр хараа эсвэл чинийг хаанаас ихэн сав тэрийг заавал чи асахгүй шүү. Удаан гараж ирэх тэр гар би тэрийг заавал тэр хий л гэж харж байдаг шүү. Тэр заавал тэрийг зааг шүү. Оо бүтцээ тийм. Мулаа маш. Сэчит хурд. Тэвчний чинь төлбөр гоор шаяц. Хөөе яг оюун нь л олж амаар юм да. Зөвхөн таам чим их яг. Тэг би зөвхөн би бэр. За. Чи сеп өгч. Би хүнээ бүр цалаад хүн юм. Та уцны төлөөр өгч. Сүмбэрс юм уу? Оо энэ ойл нь штт. Энд ойл нь. Чи ханаа. Анаас битэрэг явуул. Чинжав. А яс яс. Yes. Ортос юу гавар? Хайчч үү. Мен улаан, улаан, улаан гараж тавьж байна. Наач бит битүү цагд нь шүү. Яг юу? Усан зүгээр хараад шүү. Ben böyle öyle. Яга цаг. Аа. Яга цаг өнөө хэлээд наа. Оо харин суух гэж байгаа юм шиг бодохоо гараад. Дуу чи юм байна. Энэ машин үү? Аа харин энд суугаа хүлээж яа гэсэн үү? Харин тэгээ. Энд суун энэ тэний машин муу юм уу? Биш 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 би жолооч нь биш. Жолооч нь одоо ирэхий. Би харин санамсаргүй цонхыг агалчлаа. Яг чиний дээр зогсох газар чи таагаад. Би манад баг. Энэ түр нэг бити юм шиг байна. Сэтгэл шиг зөө. За, альбаар. Аа, та надлаа хайлахад маск зас. Болч. Тагаад явна гэж. Ача бас буруу талаас нь суухаа мэдлгүй яахгүй гэж. Яг хулгайлах гэсэн бол бас зөвдлөөр нь суу штэ. Бас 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 тээ. Суурлах юм их шүү. Танаас. Сайн байна уу? Сайн сайн байна. Энэ хоттой танилцаад явж байгаа маань бид
Аа за. Газар төхөөд бууж. Тэр үрс яг ажиглажсэн мөн байна. За бүр гэрээ яс яв. За бүр гэрээ. Аа за. Ашаа суул. За. За ягаад маш уулгаад байна. Нэг нь мөргөөл. Яс яв. Өтгөр юм шиг. Юу нь утгийн хэрэгний машин. Мэжигс артын зогсчихсан. За энэ тань машин юм уу те? Ээ тэгэл хөө. Аа. Тэний дууны шалгах болох уу? Яа тэгэл хөө. Энэ миний машин ингээд юу нэг болох уу? Яг энэ дөө. Та өөр машин суу. Энэ ахшаг даваад машин суу. Дагуулж ингээд чад авах. Наа за. Яа шишиг дах. Наа за юу. Энэ та дулаан гараж очиж даваад. Аа окей окей. Чи нан хагтаа ирэхдээ шууд цагдаасан мөр шүү дээ. Аа хатад шинээр ирсэн юм уу те? Ямар нэгэн байдлаар тийм шинээр ирсэн. Аа за танилцсан. Аа. Та ер нь юу хий гэж бодож байна вэ? Толгоо үгүй юу гэж байна. Шээг энэ. Аа тэгэл эхлээ хат. Энэ авдруу танилцсан. Хоёр дот ганцаар нэг л дуртай юм нь олдсон. Машины тохиол ирсэн гэж байна. Бид хэд тань уурахаар уу гэм үг ээ. Чи уурахаа сонирхох уу? Лог би хэлчихсэн өмнө нь машины. Аа тэгвэл хэдүүл хамт энэ маа найзсах машина засчих байх уу гэх юм бол. Аа за. Хамтлахаа. За би машины мэдлэггүй л хтаа засарчны л мэдхэр. Засарчд бас сайн мэдхгүй юм лээ. Хилээл их засрууд. Засарчд мэдхгүй бол одоо би юугаа мэдхүү? Ачаас нэг цагтай дөрөв хүн байнас нэг машин дээр жоо мэдтий болоо гэсэн. Боог. Аа. Тэгээ. Юу байх вэ? Таны машин скипер хэрэгцээ тань л да. Машинда суухгүй яах вэ? Би дуугарна шалгах. Батдаг. Яасан юм бэ? Аа тэнд сатар автам гэхгүй шүү. Байлаа. Би нэг жоохон карбюраторын ухаад бичээнийг ороод дараад үзтээ яах нь вэ? За тэгээ. Эй, энэ хулгай машин шүү дээ. Юу болсон? Машин суулгах уу та? Аа, таны бол битгээ суугаа гэж хэлсэн юм сан. За, юу? Шаагаа тест таада. Чаг та чаг дээр хулгай машин шүү. Нүдэн дээр улгаас шүү тэр. Тэр өвөг шач тё юустэ. Тэр гингүү байгаагүй шүү. Оо, та яа, түрүүм миний нүдэн дээр машин шуулаад яваа шүү дээ. Чаг та. Энэ залуу хад амьд хад амьд татаад их юм. За ямар. Энэ хикрус дээр. Хад амха. Тэ. Нэгжлэг хийлгсэн ч болж гинөө. Аа. За ахмаа. Энэ машин таны бүртгэлээр байхгүй нэ. Байхгүй. Цаа чаа айгаа шилжүүлгээ батсан баха. Таавынхаа машин. Би юм ярилцдаг. Өнөрө зэрэг зэрэг юм яриад. За тэгэхээр энэ машиныг би бодлооч авсан. Тэгээ нэр нь шилжихгүй байгаа юм шиг байна. Би бол нэрээ шилжүүлсэн. Нөгөө нэр мэрээ шилжсэн бүх юм байна. Тэгсэн нөгөө нэрээ шилжүүлээгүй юм шиг байна. Саний газаас урсгал сурах гэж явж байгаа машины шүү дээ. Төлхөр таны карманд байна уу? Эсвэл гарцсан байна уу? Мусээ угаачихсан чинь төлхөргүй. Төлхөр гээд өгч чинь тэгээл дөнгөсөн. Аа. Төлхөр гээд өгөхөөр локпик ашигладаг юм уу? Аа хань дил хаас нэг нь юу вэ? Аа. Ой яач чи. Тэр өвөө нүд дээр болсон саа. Аа. Зохтаасан. Бүрөө. Эх тэр дижитал дахртаа ард дээр хоёр. Машин чинь 100 доллараар арчлаа зэ. Ачлаа. Тэгээд аа та өөрөө төлхөр аваад гэм памтас 100 доллараар орч авч. Аа би 1500 доллар арчсангүй штэ. За за. Тэгвэл гэрлэг бол төлхөр аваад. Тэгээд төлхөр аваад тэгээд импаунд дээр очиад 100 авч тачихсан. За өө мэн. Энэ энэ залуу хар тамхи хэрэгсэн шүү дээ. Ирэхгүй энийг яах вэ? За зайллах. Энэ дээр хэрэгсэн жийлч шүү дээ. Энийг авч яваа шалгасан дээр баха. Таны машин нараа тэгвэл одоо явхад өө. Тэгээд аа. Тэгтэн нараа өөр дэжлээсээ гэж юм шүү. Зүгээр машинд мөргүүлчихээ зүгээр сургалтаас суучих тол. Яахлаар мөргүүлж дургуулд ирүүлдэж өгдөрсөн юм байна. Мэдтгүй ээ, мэн хоёр нь хурдруулсан юм хөө. Тэгвэл нэг мэн хоёрын зүгээр явж байхад зүгээр нэг машин эргэж мөргөсөж чил зүгээр та хоёр хот хорд зүрүүлсэн ингээл гэдэг юм. Чимрэ өгөлтэй. Өвөө өвөө өвөө. Яс бэ. Өвөө өвөө. Яс бэ. Мэшүү. Тэгэл ингээл дүрсгүй залуу байна чи өөрөө маш. Тэр их стандарт болчихсон. Бач.
ч одоо мөрөгчгий. Өөл хөөхтэй ашиг урд өдрөө хэлээ да. Засагнаа. Чи битээ буугаад л та. За. Ана арын залуу гайг байгаа. Гайггүй энэ жоохон сэксжүүлээ л гайг ер нь гайг. Ани хүчтэй дэлгүр ороод сасчих та. Өөрөө нь алгалж авах л гэж байна шүү дээ. Халт тамгаж бууд л дээ. Чи на бууга гаргаж шүү дагуулна гэж. Мана. Мань гэж чинь ахсан. Э, за юу энэ да? Аа. Яса. Олгоцоо. Олгоцоо. Өгсөн үү? Үгүй өглөө үл. Би яа н өхүү яах уу гэж бодоод байна. Нөгөө юугаа авч байгаа дэгч юм уу гэж боддогч. Нөгөө юугаа авч байгаа дэгч юм уу гэж боддогч шиг. Нөгөө үлдсэн юм надаа.
Оо яа яа яа. Яса. Гохмо. За дэлгүр л үгүй. Дэлгүр л үү? Орхон. Дорито. Гарцгаая. Аа. Нэ бахм. Яач чинай. Оо. Оо. Тэгээд зүгээр таахгүй орох дур явцдаг юм байна. Оя. Чинжав. Аа, гар таанар надад омгоо. Зөмбөлгүй штэ. Яваадгүй штэ. На би явчихгүй штэ чамруу. Эвэн ч уус авахгүй штэ. Ари угаасаа багтахгүй штэ. Зөмбөө давах юм бол тэгэл юу зөмбөөс болгаад юу. Аа, мен дэс ус. Юу сүч өдр бэлдэх юм яах. Таар дэрүү. Юу тээ. Юу. Дэр суух шүү. Өтлэрэг шүү. Жаа уу шүү, чич шүү. Таа, чаа шүү шүү. Окей, гэмэн ин пэж. Налчлөө нэг нь харсаар байж мэдсээр байж бууруу дарчлаа. Төч чи шүү. Би маарав шүү. Тэ. Харсаар байгаад энийг дарахыг мэдсээр байгаа тажилтын дарчлаа. Түлийн нэг нь бүр. Цоцоцоц цоцоцоц. Ханага бэ, ханага бэ. Юу, мэ, хөшө. Юу. Наага авч та. Хм. Ханас бэ. Ан гүн дэрэч. Бүүнээр гарч надад руу буудлахад штэ. Цох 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 түг яв. Үгүй, эндээ буцаад ивлээ мэн нүүлч байхгүй. За, яв яв, зүг яв. Мэн болцсон. Хөшө, ган цүмбэ гавласаа. Цүмбэсээ гарч ирэх шнэ шүү. Гарч ирэх юм уу гавлалчлаа. А ямар хурд юм бэ? А Эрик угоор ханагаа. Тэгэхгүй стац байгаа юм уу? Илүү хурд дээр. Ань эсвэл бэлдэх юм. Мен ноё. Мен ноё бүтүүцээ. Өрчсөн юм. Би яг гарцах тагаа тэн баригчлаа. Ам цагдан дур хавчилтээс юм яасэ. Йоо, сүмбэ баригцсан шүү. Лүт баригцсан. А бүр хийс юм уу те? А хийгээг үл те. Тэ лүт баригцсан шүү. Тэ. Манай фом бүгд алга болсон. Ямар хүмүүстэй л нийл яваад байна да. Yeah, whatever. Йоо зөрмөс нүгэ. Аа. Тур уцал ирчихсэн мө. Аа тийм. Сая улаан гэрэж тэр зөмбөө би санаад үз зөмбөө мөргөө тунгаачлаа юм. Тэр хоёр касы нэгдэхгүй юм. Наа тэр өвдөрдөггүй лөө. Өг 8-аар гоёлтэй дэвтэх зогссоохгүй чи зөмбөө фугаар зөмбөө буудгүй. Яаж үтлэх үү зөгчих юм уу? Яа алахар зөвш. Алахара. Тэ. Алах байхгүй шүү дээ. Төө тайв дээр юу битээр хоёр сэж хэлтгүү.
Яг их. Таг их ухсан юм. Хоёр ухаа тэр юу би сейф нь алдчихлаа. Би баригдчихлаа. Өөр зөгч болох уу? Болно шүү дээ. Манал. Алхах хэрэгтэй багтаагүй үсттэй. Йоо. Үгүй. Нэг үлдэг хүн нэг л хайж байгаа мэт хэвчих. Авиц. Зааста чиг. Бено. А менеж чинь даралт уусан. Даралт чинь яагаад тэгээд тарчлаа тарчсан. Гойго. Даралт уусан ч гэдэг. Чи сая чамаг уулаа яг амар гой зогчод буугараа гэж хэлсэн. Буудгүй. Тэглэх واخ. Энэ нэг тархины нэг хол ари юм багш байна уу гэсэн. Чи над дээр нэг арай өөр газар эсэхгүй. Явчих юм. Тэ оо гэж тавар зогцоод буугараа хөшөө чи боддгоо. Тэ заа за бүр нэг буухгүй нэг нилээ удан гүтэн заа за яа шууд хөдлөх гэсэн чи чи буугаад. Урд мөргөлдсөн гэж. Хаалга нь мөргүүлээд. Их яах вэ? Тэ нөгөө дайны айл үү дээ наач илүү тэрний хаахтай битгий таарчаа сай л гэж боддоо яг шүү. Яг нэ таарсан байна аа гэсэн юм уу? Гэж нэг шүү. Орт тасараа бич. Тэгээс гарч юм. Ийм болчихтой гэж шүү. Айгуу нөө цагтаар. Итгэр дэлгэр дээр үүч. 11. Монгоч хорн тэгээд авсал гэж бодох уу? Мөнгөө эс гарсан юм. Үгүй гарсангүй. Майнинг гэж шууд өгчт юм болов уу? Шууд л өгч. Тэм мон туу мэнэ оо. Тэмийн очхоо шүү. Таасын уу? Тэм тэм. Ухч алдаа гэсэн болоор ялахгүй те. Бүрээр аа. Зүмбэ миний хоо аа. Чараа явсан бахаа гэж. Хохирол учруулла.
ихлээр торгуулаад гарч их үү эсвэл ялаа? Сар явж штэ. 10 сар явлаа, 30 сар явлаа, 30 сар ялаа. Тэгээд нэг 10 минутны дотор гарч ирэх хөө өөрөө. Зөв зөв. Тэр хай. Тэлмэн бэ хаяа. Тэгээ одоо шаналлаа ороод нэг зорилгоо биелүүлчих гэж байна да. Зүгээр л нэг юм бодог. Зүгээр зүгээр би. Тийм. Нэг болог би нөгөө нэг бас шаналлаа ороод гэж байгаа юм аа. Бас харах гэж байгаа байхгүй. Аа шах. Хацанда тэгж хэлсэн. Тэвэн нэг бараг шинжээр хичээл орж идэх байх да. Энэ апарт тал ойрхон зүгээр давхчих юм дий. Яг чавтай ялах хувцдаг хүн майн дээр байх нэг ахлах чамаг юм болов уу? Оогэ. Чи майн дээр үү? Майн дээр нэг ши. Ямар өндөр яац те битүү шийдэж тээ. Харин тэ бэ. Нөө шин сонсогч нэр авсан гэдсэн тэдэр нь явж байгаа мэлгүй. Аа зүв зүв. Нэг альбан шилтэн дэрн бараг 3 4 сонсож байгаа юм шиг. Ямар өдөртэй вэ? Цагдаачгүй нөө. Эпитоли ирэх дээр зүгээр очиад тэгэлж өдөртэй байна. Энэ хамаг сонсогч нэг над дээр бас ингэж ороод. La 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 la. Dun dun.
Яхо. Бу. Охо. Харин арай л арай л удаж байна. Гаруул гараа. Бага явъя. Салаа юу гар юу л гэсэн. Бай. Чи дуудлага өгөх юм уу? Дуудлага болох юм уу? Болно болно дуудлага. Дэлгүүр төр барьцаалагдсан байна гэж дуудлага. За. Хей. Аа. За одоо дахиад нэг бүртгэл явуулчихъя. Өгсөн үү? Өгсөн. Яг хин хин орох үлээ яг бүртгэл явуулчихъя да бойс. Өтөх. Анда. Шинээс нь дугаарлаа яв да. За нэг бөөдийнхэн. Хоёр бигүнэ. Гурав цулаа. Юу агрифтнес? Эрим болоод штэ глэг мэн хоо. Сайхан бүртгэлүүдээ явуулчих. Ер нь их чалгаж байна те. Угүй ер хөр гарсан гэлгүүрээс. Хараг өнөө энэ цагтаа нэрхгүй. Э бацра сатан а ер нь нэг 15 20 минутын дараа ороод байж гараа за Discord-д ороо байж гараа бүр анаа тэгээ стрим гуй явах юм гэж байна тийм Майнд ирэхэр болов юм байна. Битүү битүү. Өөртгийн гамг харагдсан уу? Аа, силвер бас байгаа. Яах вэ? Яах вэ? Залгаад. Залгаад өччихгүй дээ. Чам дугаар нэг. Хамаа шууд зултлаар бай. Хичээд чинь. Аа. Болё энэ цагтаа орчих. Караш л бол 4 журмаар нь караш нэрвэлгүүдээ. Тэгээ урдсхи спедер 2 чах уурлахаар орж ирэв шүү. Сая бараг л байсан бахаа та. Уу. Оо. Гарах уу? Гэтэ манай юм ээ чи
Сүмбэ юунид яагаад ингэж нэг цагдаа нартай нэг гэдэг. Тэг би юу? Тэ. Аа, тэгэхээр тэштэй баро. Сүртэ сүртэ. Сүмбэгийн за бүргэн ахын заа за тэрч. Бүг илүү даа юу? За зүгээр гараа. Сүмбэгийн. Яа, за бүрээ болцсон юу? Бүргэн ахын чигшэл хоё. Андаа өөр. Та хүргэ ахын цагдаа. Хүргэ ахын цагдаа. Гал тав. Дорго ах мах тагтаа байх юм энэ тамаа. Түг. Түг ах мах юм шүү дээ. Дон шилж оо. Оо. Энэ цагтай. Одоо утгагүй батал. Оо энэ залууг нүрэ уурхаа өгөөчтэй. Эрик миний зургийг тэгэл хоёулна. Эрик хорд очоод зүүн байлаа. Зүүн байлаач. Комби гадна л гач хамгийн арга зүг чинь зур. Гоорач гэдэг бол чи л ганцаараа гомби гоцон толгой боо. Аа за яах вэ? Таад би нэг юм уу? Таад. Хин дастаа. Хин дастаа. Эе гэрэний ха харьяа таах. Мана ууч ууч таад. Ууч тий. Аа тоо. Ярээд би цэвэрчсэн хүн байгаа шүү. Аа. Цэвэрчсэн. Наа, тий. Хайтад өчснө тоо юу. Толгоо дарих хатгас. Яа. Барах юм байна. Зүгээр юу? Толгоо дарих зүгээр илүү бүр бүхний солигдоод бас одрилээ. Ач нэг гутлаа үлдээч ч үгүй сая. Энд пи такс байгаа энийг авчих. Сайн. Яа аль нэг хуруун дээрээ тарчихсан. Тэгээд тэр гоос ирч бай. Тэгээд тэр уурхаар ороод заавчлаа. Тэр уурхаар ороод төөр хачдаг. Гэ манайх 4 цаг хүрэг үрэггүй. Оо пик акса хэрэгэл. За байгаа хувцас нь хол. Би тэгээ. Тэгээ үү? Оо. Тань жим авчаа сурахтайс авч аяа. Болц болц тус цаа. А за. Оо дэл юу болов? Аа. Цагтаа нөцсөн үү? Заа гал гал. Энэ үед рефтер зүгээр заа заа гээд батаа. За амжилт. Энэ болтыг багт. Хний үсгийг бичсэн юм бэ? Аа, тийм биш. Ben.
хамгийн гайгүй машин хүн жестэрлээ шүү. Я ерөнхийдөө юу яа да? Бойс. Да шинэ жилийнхаа юу руу ороод ирцгээх үү юм? 8:30 болж штэ. За би энэ чэнэс нууцлалтаа өрөөрөө бол зөөчнө. Тийм болохоор юугаа Аксга яг яагаад мусал орчдохгүй байна. За тэгээд хэдүүлээ ямар ч гэсэн яг цагтаа л эхлэе тий. За би түр див хийч. Див хийч. Эрик. За. Йоо. Эй дөө. Энэ гуйлгач наав чи. Гуйлгаа гоож авч шүү. Нэг авалтаа. Үнэ ч чи нэг 500 доллар гээх юм яваад чи. Яагаад? Каза пицца нэгдэг юм байна лөө. Майн дотор нэг хоёр багийн алар байна те. Хаана тэрэр очиад алчил. Боцчих. Ugh.
За шинэ жилийнхээ суугаар орж байгаа юм. Тэгээ тайсан төсдүүд юм зөөч. Тэр ард тэр гэдэг нь шүү дээ. Имиг авчиж манахаа. Тэгэл явж сумын шоу хийл та. Аавал аавал. Читийн тэр нэг. Ноо. Мэдгүй. Тэр хит бол чиндэрсэн сайн мэдгүй байна. Тэгээ явсан. Хэдэн долллараар одоо тэр хэсэг рүү явах уу? Мэдгүй ээ, маань сайн мэдгүй л. Би чинь дижитал хоёр дахраас Rainbow Six Rage гэдэг нэг юм. Тайт майн дээр гом. Хэрэв авчвал хэдүүлээ яв шоуч маа гэдэл та. Гоё гал тойрч мар суугаа тэг багшараа. Дэм. Ба-ба-ба. Харсан харсан базраа харсан шүү. Базрагийн базраа харсан шүү. Стрим үед хийсэн харсан. Бүр хоёр нуглаа хийсэн хэд ч багш. 11. Соёлгүй маань. Тав. Би Эрик гэдэг улаас хуйлахчлаа мэдэхгүй байна. Нава тав гэдэг. Чигэлгүй хоёр. Том Клэр эзлээ. Тэр нава. А. Том жирэлчтэй тий. Тэгтээ тав жирэлт. Камерын ханаа, камерыг очив. Лорч. Энд жаалж байгаа уугаал идэл. Бүгд алцсан. Бүгд хэвчлээ одоо чинь жилээ хий да. Шарам ман ажиллаж ажиллаж байна шүү. Энэ үсэр хийцгөө. Аа одоо майнд ис гарч. За тэгээд чи олон нийттэй байгаа юу бол? Олон нийттэй. Аа. Эс юм бро. Юм харуул. Мөрөн цог дагаж явах гэсэн үү?
хэлсэн үү? Ой юу байна? Ой бүтээ. За, танаас үзэх. Таавн таавн. Уурхаа дээр очих баахан л байж хатрал. Одоохон ч баг бүгд дээр явж штт. Тэндөө. Тэ. Тэглэх. Ари бүх юм. Стайн нэг төр засх нь яаж амьдруулаад байгаа юм бэ яаж та бүгд дуурхаа хийчихсэн чинь тийм юм уу гээ. Сүндэс оо юу маргааш нөгөө өдөр чин жил тэгэхэр болсон чин жил зохион байгуулж байгаа. Хаана? Стайон. Тэ өттөө. Тэ. Цэц. Юу энэ залуус? Локпик хансах уу? Сүрэн газраас вандаа. Хай сайд. Манайга өргөд үүшдэх үү? Кавуу эндап. Жог шаана на. Аа, заа дөө. Антон дөө дөө. Антон яа лээ. Тэглэв ах. Оо, тэгээрэн зүг. Тэглэв их. Ай, ойлаа чиг олон сарын дараа энэ дэнгэл нэг мочирддаг юм байжээ. Би чамаг бүр нэг нэллээ вэг уу гадар харлаа. Нэл. За, аа. Аа, надаас. Нав яа надаас. Алтартай баяваас. Э таг та намаг та таарсан бол яа бос таарсан бол тэгээ одоо дуусчээ дуусчээ аа нэлээ том алдрын тахин дээр харсаа таас эс та чиг олон алдар яг аль нь син бойсын байрыг үтсэн үү улаан биш гүмшд үзэг үү аа нэ амдэр нь чиний бүр маангар том зурхалч ууу би ч та хатад нэг миний байх хэстэй гадар байж л дараа гэж бодоод байсан тэнд л байж л тэг син бойсын байшинт олцсон баг энэ гөлөөсөн шаарч бод ууцсан ууччих юм уу чи нүгөө үгүй шаач гөлөөсөн зогсөө нүгөө жолоо хөрүүлж байгаа тэгээ хэвээ таарч тэ надад нэг ийм л жолооч алтан даа ёор ч гэсэн үү те таарахгүй нүгөө аг уу ёо те аг уу залуу шорон хаана тэг жоо мөгөө л хайлаач гэ би ч өөр бас хоёулаа зэрэгцээ тамтай байсан юм. Энэ хотын чинь баг бүгд дээрээ уурхаа тал байна аа. Үу я уурхаа ажилладаг юм уу? Тэ. Хавцаас илчээ. Хөгсөн залгаагүй тэнд. За нэг амар уурхаа шатаг. Тэнд одоо яаж ажиллаж байна? Та одоо мэдх юм аа. За түн шоп бас нэг жоото авчиж байна. Юу зөө? Тик акс гэдэг. Яа л юм болчин даа. Тэгэл одоо тийш шагахад болчихгүй тий. Тий, очоод хувцасалаад үү дээр нь шагаж орлоо зүгээр. Балбаа дахад алмаад малмаад тестээ хийсэн чи тийм л гарчих. Одоо тэгэл айлын уурхай эвлээд ойтлын уурхай юу гэж. Тий, хойд хойд хойд. Ажилтаа хаанаас орж ин да. Ажилтаа орон гэсэн юм байхгүй яаж отоогоо барьж чаа шууд нин. Үу за за дүүлээ ихтгэж за нин жаныг хавч үү. Жаа ихтгэж байна. Манай нэр ийм хамаг. Дүү дээ. Эсвэл нин жаныг хавч ороод гоч. За юу их яах вэ? Үзэс сасан цөлөө нь. Би одоо чин жилдээ орлоо шүү дээ. Аа, чин жил үү? Аа. Аа, тэр өө. Чи чин жилд орохгүй. Би чин жилд орохгүй. Гөр л арддаг гэдэг. Тэ. Онгаш штэ. Ээ. Бол норх бодлогоо ч гэсэн хийж ялах гэсэн. Уурхай хийчих штэ. Сайлгүй сайлмаа гэдэг нэртэй хүн байдаг ч тэ. Сайлгүй сайлмаа гэдэг байх ба. Дэши махаш. Авай сунтлаа шүү. За. Унтлаа гэсэн үү? Аа. Дижитал аваад дахруулах орохгүй сэн үү? Аа, дижитал аваад дахруулах чинь жил гэж нэг юм болох гэж байна. Окей, окей, окей.
Сахавра. Зөрг бол гал гал эмээ мэдхий дээс. Эмээ мэдтгэл гэж орчихсон. Өө чаас нэлээ олон юм нэ. Алтрын тахим дээр байгаач. Бага цагаан л тагтай. За цэцсэн баяж тэгэхээр. Стрэмэн ингээд бүрдүүлээд шинэ жилийнхаа үйл ажиллагаа руу анхаарлаа хандуулах уу. Өндөртөө Da-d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 a. Callisto comeback. Тин шинжил тун удахгүй. Хара. Аа. Чи дотроо цав цага өрөөнд дотроо байна гэж төсөөлөрөө. Цаа. Орчин цагаан, ширээчин цагаан, сандалчин цагаан, бүх юм чин цагаан. Аа. Одоо чи миний асуулт нариул шүү. Үнэ юу бодог вэ? Сүү. Тэгтээд байгаа чи усууд юм агац тээ. Он дээрээ тийш тээ. Хара ямар амттай болсон байна үзтээ Оо хара ямар гоё амттай болсон бэ хара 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 нэр Хойло TikTok хийх үү хара Коннечива Саёнара Ара. Харин шинэ жил болох гэж байгаа юм жигээр. Хөгжилтэй бас харин сэтгэвтэй кино үзт юм бэгэл. Нээш. Түрнээс ор тэгэл хэлчихгүй. Хойд өндгөөс үзье заяо. Ямар юм ба? Өндгөөс үү?
Би өдөр трейлерын үзсэн их тоо лааж илэр. Дээрс нь яг чиний хүсэж байгаа хөвчтэй бас хайрын сэдвтэй кино. Бас дээрс нь Бас дээрс нь юу гэж? Монголын хамгийн хөөрхөн залуучууд тоглосон билий. Шмэл Эмина Ганга. Лааж штэ хайраа. Үзь үзь. Өнөөдрөөс эхлэж чи намд тоо голцсон. Хаа? Баха. Намд суу. Хаан гэж юу юм блээ? Би Бямба байна. Бямба? Би найз залуу шүү дээ. Чи биш. Номиг нь жинхэнэ найз залуу гадаадас ирж байгаа ойлгосноо? Гү та юу яриад байгаа юм бэ? Би найз залуу шүү дээ. Чи яах вэ? Копирайт та үтгэх болоо. Тэм үү? Байж л та. Чи ба хаалт өр. Хэрэг. Эмо. Эмо хэлэхгүй яасан юм бэ? Тэнгүүд эртхэн хэлэхгүй байсан гэшөө. Эртхэн хэлсэн бол би үзэхгүй байх байсан. Тэгээ намайг үзсний дараа яагаад ингэж байгаа юм? Бол цаатал та шим сүү синелдсэн авцсан гэсэн. Тэгээд очицсан. Тэгээд юу байр маяраа солилддаг юм уу? Үгүй шүү дээ. Гэл энэ дээр. Тий. Тий. Яа усник хүл ядраад юус солино. Тий юм байна. Оор хатаруулаа. Энд бас удаан зогсолтгүй газар үнтэй нэг хүн амьтантай нэг жоохон харилцсан яриа өрнүүлсэн шигээ за нэг яриа хөөрөөтэй хүмүүс байд ойрхон зогсөн. Хүй залуу зүгээр өгөө. Оо иви минь за энэ сто болгоо болж та. За энэ сто нэ уурхаа дээр амиа алдсан хүмүүс эхнээсээ. За энэ танд гүн байна өн одоо царай таниулах ажиллагаа явж шүү. Танихгүй юу? Тэ ёо. Тэгэхээр хэвчээ бодгаа алхана. Төөдөө стрим тэйчээд бонжиг стрим лөө орсон. Давхар копирайт авна гэж байхгүй л хэрэгтэй биз. Яа, цагаат байж ята. Ёо, биз. Та бачок мен чанел чинь бодхор л өөлмөр биз. Ста ти баймаа юм уу ста. CTS тэр дөрөв копирайт цай өгсөн чанел шүү дээ. Тийм үү. Rapid Gaming 2 копирайт. Тэнь та бүр алдхаа шахсан шүү дээ. Тийм үү. Тийш үү наадаа. Тайма би одоо баг энэ стрим устгах уу? Устгаад нь ярахгүй шүү дээ баруу. Тийм үү. Үзчих. Тэгтээ устгаад үзэхгүй. Тайлаа ста. А бидний бүгд төр хэлсэн. Таогоо шүү дээ. Элчин би. Ачаа үснэг хогийн чанал байхгүй байна. Та сэцу сото. Тэр өвө юу? Ааха. Өвө. Кимүүч гэж хин. Аа, сэн нэрээ яхас. Линкол юм. Аа. Линкол яхаж байгаа юм. Зүгээр сонсож байгаа. Чи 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 тинжил болгочих чи яа чи. Энэ пермишн линкол нь нэрэ миний Discord чи чиний Discord юм биш үү? Тэ. Цаг нээж үз. Чи чи бүр шижүүлж өгөөч яа. Тэгээд тэгээ. Яаж хэлтий. За овнор юу хаа. Сүү.
Яа та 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 54 55 барыг шинэ жил болох гэж байгаа юм ба шүү. Зулаа айцээ. Зулаа ханиаттай гэдэг шиг гэсэн шүү. Өчтөр. А болгох. Ээ. Биш юм. Зулааг болохгүй үсэг зарлах юм. Хэн уу? Шинэ хоолны газар талцсан юм уу? Тэ шинэ хоолны газар. Драгон копирайт юм уу? Дөрөнгө санаад л. Доллар цасал нь бол одоо өгүүл юм бэл. За би бол байгаа шүү яд тийсэн. Нуур бахтага үлдчихлээ. Энийг унтлахаас. Чиний ингээд. За талцац та. Окей, окей. Би яг энэ чинь нөгөө нэг амар шок юм уу? Ягаад сууч. Ээ, бивгнээ про ороод ирж байгаа шүү. Шинэ оолны газар шүү. За би Monkey-ийн стримэн дээр нь биччихий да. Шинэ жилдээ орж ирэх юм уу гэт. Ирж болох. Натай энэ газар масраа утаатай харагдана. Дэндэрэрэрэ. Фус, энэ хэсэг нэг гоё юм л шүү. Зөв үгүй гэдэг юм байна. Хятад тоочмогоо чацаа. Оо, биг нь орчихсон. Тэр хоол мол хийж өгөө. Зинс байх уу? Ажумаа. Ажумаа нэг бис нэг сөөж өө. Юу хэлээ солонгос хэлчих гэж байна. Оо, хэзээлэр. Шинэ жилд орох юм уу бороо орно шүү дээ. Юу өнөөдөр хийх гэж байгаа юм уу гэдэг. Өнөөдөр хийх гэж байгаа юм уу? Би бүр амар тэнэг шаасан. Зүгээр өөрийнхөө юунд дээр бичнэ бичдэг шаасан. Өөрийнхөө чад дээр бичдэг. Гой шаачин дөөс. Ямар газар аа? Миний стример мог стрим гарч явах гэдэг шээ. Хизээ орох юм бол биш хизээ одоо болох ч юмаа отаг ааа наа тоолсон тийм явчих шээ. За одоо ингээд шинэ жил хийх чинь манайх танах гэж хий. Fitmix гэж компани байна. Үгүй ээ. Ба яриа чинь жоохон суул байна. Жоохон чанга яриад өг. 1 2 1 2 1. Одоо яаж вэ? Одоо зүгээр. Одоо ч бата мөн үү? Бата биш. Fitmix гэдэг нь entertainment компани байгаамаа. За одоо шинэ жил хийх гэж байна. Тэ. Шинэ жилийн ивент хийх тэгээд ерөнхийдөө байгуулахыг. Батраа юу нөгөө юу болтаа. Хаан хийх юм бол. А ер нь бол Discord-ны ууя төлөө гэдэг дээр байна шүү дээ батраа. Мэйл. Discord-аар явуулсан байгаа. Тэгээд хай хай. 19 сарын 28 3 өдрийн дараа 9 цагаас Mirror Park дээр. Тэгээ окей. Танай стратеги юу нэг юугаар ажиллаж байгаа юу? Эсвэл ажиллахгүй. Чинь яг альбисар гарч байгаа юу? Төрмжөж ажилласан болов уу? Яг одоохонд бол яг гарч иклэв. Тэ ерөөхдөө 29 гэлээ. 28. Одоо би ихлэ тэр юу чинь нэг мэйл хийсэн нэг хараат. Хай хай хай. Наа их зүгээр миний юун дээрээс стримин дээрээс юу яасан гэдэг юм чи? Хосолсон гэдэг юм чи?
Хатлаа. Шинэ жил ихэж байгаа. Тэгээд хоол молчин нөгөө ажилгаанд плетик милетик чинь нэвтэрсэн юм эсвэл одоохондоо манайх галтхоо жоохон сартай байгаа байхгүй юу? Тийм байгаа гэж хүмүүс эсвэл өөр бизнесудаас тийм байлээ. Уул нь хоол гарч исэн бол тэнцээ олон лангу байгаа байхгүй юу? Тэнцээ олон танай хаалгаар гарсан бол манайх шин бий байхгүй юу? Эндээ чи оролцсон. Гэхдээ манайх тэгж дарах шин унтгаа гараад ичсэн тэгж оролцсон. Одоохондоо бас манайх ерөөс хоол зарахгүй. Тэгвэл амтлагын журмаар өгч байгаа учраас. Тэгээд одоохондоо яг манай үндсэн нэр төрж байгаа. Хай танаа. За за би энэ юугаа стримээр шууд шашдаг. Тэгээд хитэл